Зарим төр хэрэгцэгчтэй ам нээвэл зочны ярьслах хэлж байна. Энэ удаад бид хүүхдийн төлөө амьдрах ухааны төвийн тэргүүн Монгол улсын гавьяа багш Чулуун Батрыг ураад байна. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт одоо Дорногой аймгийн Сайншин суманд 12 настай охиныг одоо зэрлэгэр хөнөөж амь насыг нь хохироосон ийм асуудал одоо олон нийтийг зочирдуулсан. Тэгэхээр ер нь та бас өнгөрсөн 30 жилийн турш хүүхдтэй ажиллаж исэн хүний хувьд ялангуяа энэ одоо хүүхдийг нь хүчирхийлэл болон альва гимт хэрэгс урьдчилан сэргийлэх тал дээр ер нь юу хийх ёстой байсан бэ гэж боддог бай. Тэр хүүхдийн тухай асуудлыг ярихын тулд бол нэгэн өргөн цар хүрээтэй асуудал яригдах ёстой л да. Хүүхдийн аюулгүй байдал, хүүхдийн одоо хүүхдийн боловсрал гэдэг ингээд эрүүл мэнд гэдэг. Тэгээ өнгөрсөн 30 жилийн хугацаанд бол ерөөс хамгийн одоо тод томруунаар хэрэг зүйд бол бид Монгол улсад хүүхдийн хөгжлийн бодлого гэдгээ бол үндсэнд нь орхигдуулсан. Ааха. Ийм юм баггүй. Аа тухайн одоо 90-ад оны үед улс орны эдийн засагч хүнд байсан. Гадны байгууллагуудын төсөл, хөтөлбөр энэ бүгдийг авах, энийг зарцуулах энүү их хитрхий хушуурснаас гадны байгууллагуудын одоо өгсөн зөвлөмж тэд нарын арга барил тэр орны одоо нөхцөл байдлаа уялдуулсан үйл ажиллагааг төрийн бус байгууллагууд голдуу явуулсан төрөөс бол одоо ерөөсө хүүхдийн бодлогоо ертөнд тултаа орхицон гэж одоо хэлж болох ийм нөхцөл байдалтай юм. Эннээс чинь одоо ингээд одоо болоод ингээд аваад үзэхтэй шин зэрэг нийгмийн сэтгэлгээ их өөрчилж байгаа. Хүүхдэд төлөвшүүлэх. Бидний эцэг эхчүүд чинь бол одоо монголчууд бол хүүхдэд хүмүүжүүлдэг их олон арга байсан. Хэл яриаг нь хөгжүүлдэг, дүргэн аллилэгч байдаг юм уу? Ажил хөдөлмөрт сургадаг зүйлч байдаг юм уу? Зөөрж үтсэн өгч байдаг юм уу? Тэр байтугай монголчууд бол өвгөлд сургахаас үлгэрлэлд сургаа гэсэн. Ийм сайхан уламжлалтай байсан. Энэ бүгд бол одоо мартагдаж орхигдсон. Ийм зүйл болсон. Тэгэхээр өнгөрсөн 30 жилд бол та хэллээ шүү дээ. Одоо гадны дотны янз бүрийн санхүүжилт дээр л одоо хүүхдийн эрхийн асуудлыг одоо хүүхдийн байгууллагууд ажилдаг. Тэгээ улсын төсвөөс ч гэдэг юм уу тодорхой хэмжээгээр дэмжлэг үзүүлж байгаа боловч тэр нь нэс хангалттай байж чаддгүй гэж ярьж байна тийм үү? Тухайлбал танай хүүхдийн төлөө амьдрах ухааны төв одоо ямар санхүүжилт дээр одоо анх байгуулагдаж одоо ямар чиглэлээр одоо явж ирсэн бэ юм? За хүүхдийн төлөө амьдрах ухааны төв бол одоогоос 31 жилийн өмнө байгуулагдсан байгууллага. Оо за. Тэр үед улс орны эдийн засаг төвийн хүнд байсан. Дэлгүүрийн дангуунд талх завдснаас өөр юмгүй. 92 он гэсэн үг. Тий, 92 он. Годомжид одоо нөгөө тэнмил гэд нэрлэгдсэн хүүхдүүд одоо 3000-аас хол даваад гараа явцсан байсан. За за. Тий, ийм нөхцөл байдлын донд бол бид хүүхдийн төлөө ажил хийх ёстой юм а гэж бодоод. Тэгээ байгуулагдсагтаа бол анх эхэлж бол тэр үе чинь боловсролын систем задарсан. Тий, 9 сар дугаар төгссөн хүүхдүүд олонх нь сургууль завсардсан. Ийм нөхцөл байсан. Тэгээ бид нар бол тэр үед хүүхдийн төлөө одоо үйл ажиллагаа явуулахдаа мөн гадны нэг ажлын байгууллагыг төшөх, гадны хуучин хувцас авч өгөх нэг удаа хооллох байдлаас зайлс хийсэн байхгүй юм. Амьдрах ухаан гэд нэрлсэн нь бол асар их хөрөнгө оруулалт орохгүйгээр цааш нь үргэлжлүүлээд иж хоо явуулж болохоор тийм мэрэгжлүүдийг 8-10 дугаар анги төгсөн эн чин хагас эн чин хүүхдүүд өрх толгойсон эмэгтэйчүүдэд үн төлбөргүйгээр явуулж эхэлсэн. Тэ үн төлбөргүй. Тэрхэс чин тогоот нарийн боовчин ойдлчин гэж. Аа тэгээд тэднэрийн бол бас тэр үеийн хувийн одоо эзэдтэй уулзаж танилцуулж ажид зуучилсан. Тэгээ ингээи 2000-ад он хүртэл одоо энэ хөдөлмөр эрхтний хууль гарцтал бол бид нар 13500 гаруй ийм зорилттой бүлгийн хүмүүсүүдэд мэрэгжил олгож тэрнийх 50000 гаруйг нь ажил зуучилсан. Өөрөөр хэлбэл талах шууд одоо бэлнээр нь өгөх биш тийм үү? Тэр талахыг одоо яаж өөрөө барьж идэж болох вэ гэдэг тэр амьдрах аргын зааж өгч исэн гэж. Тийм. Тэгэхгүй бол тэр эдийн засгийн хүнд нөхцөлд бол бүр бэлэнчлэх сэтгэлгээ бас дагаад их өгдсөн шүү дээ. Нэг оны гадны дутлам бүгдэг болохоор бүр тийм мэрэгжлийн ч одоо гэхээр болсууд гарч ирсэн. Өглөө гараад одоо жишээ нь эмэгтэйчүүдийн холбоогоор ороо, улаан загалмаагаар ороо, жайкаагаар ороо. Одоо миний амьдрал их хүнд байна. Надад одоо гутал өг, хувтас өг, тийм юм уу? Ийм юм бүр авдаг. Тэгэхээр бид нар бол бэлэнчлэх сэтгэлгээ халах. А өөрөө өөрөө амьдрал аваад явах
энэ чигдэл дээр нь л одоо голлож анхаарч ихний ажил явуулсан л та. Санхүүжилтэд яаж босгосон? Одоо улсаас одоо тодорхой хэмжээгээр дэмжлэг өгсөн үү? Одоо энэ хүүхдийн улсын байгууллагууд байдаг шүү дээ. Тэндэртэй хамтарч ажилласан юм уу? За ер нь бол яг хаа улстай бол одоо хүүхдийн байгууллагуудтай бол холбоо хэлхээтэй л ажиллана шүү дээ. Мэдээж ойлгомжтой. А тэгвэл тэр үед бол төрөөс өгчих тийм мөнгө байхгүй. Мөнгө байхгүй. За. Боломж байхгүй. Аа. Тийм, ийм нөхцөлтэй байсан. Тэгээд тэр үед би бас 99 онд маш хүнд нөхцөлд 29 монгол хүүхдийг Францын олон улсын байгууллагатай тохиролцоод Францад авчирчихсан. За. Тэгээд тэнд бол байхад бол тэдний төрийн бус байгууллагууд яаж оршин тогтнод юм бэ гэдгийг бол бас нэлээд судалсан. Аа. Тэгээд ирээд тэр чиглэлээр ажилласан. Өөрөө өөрийгөө санхүүжүүлэх зарчим дээр. А за. А өөрөөр хэлбэл би 20 тэр үе чинь тэр одоотой адилхан олон сургууль, курс тийм юм байгаагүй байхгүй юу? Хоёрхан курс байсан. Нэг нь хөгжлийн бэрхшээлтэй гэдэг, нэг нь манах. А тэгэхээр манай дээр бол тэр үе чинь нэг зах зээл шилжээд бас нэг мэрэгжилтэй болчих, тогоожуулчих, нэгтлэн болчих хөдөлгөөн их байсан. 20 хүүхэд сургалаа гэхэд би нэг 10-ын бол зах зээлийн зарчмаар мөнгөний авцруулаад. Аа за за. Энгийн одоо сонирхож одоо хүсэлтээрээ ирсэн. Аа. Гэхдээ эрсдэлтэй бүлгийн хүүхдүүд чинь бол дандаа санхүүгийн боломжгүй хүүхдүүд байгаад. Аа тэгэхээр эрс 10-ын бол нөгөө эрсдэлтэй тэр нөгөө 10 хүнээс авсан мөнгөөрөө шингээгээд 10 эрсдэлтэй хүүхдүүд үн төлбөргүй одоо сургаж өгдөг. За. За одоо ч манай байгууллагын архивт би 40-ийн хүн сургасан гэж хэлэхэд бол амархан шүү дээ. А бид нар сонголтоо хийхдээ тэр үед хороо хорны засаг даргын манай одоо хорооны энэ дорж гэдэг хөхөл ийм ийм өнчин хөхөд өндөлөргөө сургаж өгнө гэсэн альбом бичгийг аваад сургаад буцаагаад ажилд оруулсан бол ажилд оруулсан оруулааг бол зөвхөн мэрэгжил эзэмшсэн үнэлгээтэй буцаагаад засаг даргад нь хүлээлгэж өгөөд хүлээж явлаа гэсэн ийм зарчмаар явддаг байсан л да. 90-ийн донд бол за тараншааны гэгдэх оо тэнмил хүүхдүүдийн тоо 3000 давцсан явж исэн гэж штэ. За бараг 4000 хүрчсэн байж магадгүй. Тэгэхээр эдгээр хүүхдүүдэд та нар оо анх тулж ажилласан гэж ойлгож болох уу? Тэдгээр хүүхдүүдийн ихэнх нь оо эцэг ихтэй мөртлөө ингээ гэр орносоо дайжаад байгаа шалтгаан нь оо тэр архитектор төвчрхээл энтэй л холбоотой байсан баг. Тэгээ энэ хүүхдүүдтэй оо яаж оо бусаач гэрт нь оо гэр бүлд нь оо хүргэж өгдөг байсан юм уу? Эсвэл та бүхэн өөртөө оо дэрэгдээ авч амьдруулдаг байсан юм уу? Яг яаж оо зохицуулж исэн? Одоо хүүхдгийг бол аль болохоор янз бүрийн асрамжийн газар өөр дээрээ байхаас илүү гэр бүлтэй нь холбоо тогтоох. Аа. Гэр бүлд нь буцаах, мэрэгжилтэй болгоод өх. Ийм асуудал. Тэгээ төрийн явуулж байгаа бодлого өөрөө буруу байхгүй юу да? Жишээ нь. Аа, та нар хүүхэд өжиж ээжийн тухай ярилаа гэж бидэнтэй хүртэл маргаж бидэн төрийн албаа гэж бий. За. Жишээ нь ингээд одоо би нэг зөвхөн нэг жишээ хэле. Энэ төвчнүүд байна. Хэд буулгаж хэд нураава. За. За энэ ямар хамаатай юм бэ? Одоо улсууд бол хотын одоо догчд нь зөндөө юм ярьдаг шүү дээ. За. 5 өнчин хүүхдийн тижээгээд оройд нь 2 талх сугавчлаад тарьдаг байсан ээжийг хоолгүй болгочихж байгаа байхгүй юу? Ард нь 5 ам хоолгүй болчихж байгаа. А тэгээ хамгийн том хүүхэд нь одоо нэг 7 8 дугаар ангийн хүүхэд байвал оо би одоо гадуур явна, богоон дээр очиж одоо нүүрс түүн ажил хийнэ гэд ингээд явдаг. Тэнд очихоор мөн ижил одоо нөхдөө таардаг. Ингээд аяндаа бол одоо гудамжны юм уу зан характерын хувьд эвдрэлтэй хүн болдог. Ийм байгаа байхгүй юу? Тэгэхээр төр бүлд ямар ч асуудлыг шийдэхдээ хүүхдийн эрх ашиг гэдгийг ерөөсө тооцож шийддэггүй. Жишээ нь нөгөө Алин Батбаяр гэдэг нэг нөхөр байдаг шүү дээ. Хотын дарга байсан. За. Тэр нөхрийн нэг юуг л би жишээ гаргаж хэлээ л да. Нэг айлын хашааг одоо хүчээр одоо нөгөө буулгаж авсан байхгүй юу? Газар өгтөө аваачаад тэр хамбуу явааны тэнд төгцсөн. За. 9-р ангийн хүүхэд нь тийшээ өнөө явжгаад нохоод бариулаад хүн 40 дүүдэд нас болчихсон. Тэгэхээр тэр хүүхдийг явуулах тэр айлыг л нүүлгэх газрыг авах асуудал ярьж байгаа болохоос тэр хүүхэд 9 жил одоо хамт байсан хамт олноосоо яаж залах вэ? Гичээлээ яаж нөхөх вэ? Ямар унаагаар явах вэ? Ямар эрсдэл байна гэдгийг өлтөр ерөөсө огтхон харж үзэж байгаагүй байхгүй. Тэгэхээр та дандаа эрсдэл бүлгийн одоо хүүхдүүдтэй тулж ажилладаг хүний хувьд ер нь мэдээж одоо тэнд бол тун таагүй орчинд л одоо өсч хүмүүжж байгаа хүүхдүүд байсан байж таараа. Тэгэхээр одоо эцэг их байх эрэхгүй тийм аав ээж нартайш таарчсан бах нөгөө талаараа бас ингээд хүчирхэлэлд өртсөн ийм одоо сэтгэл санааны хувьд ч гэсэн докторгүй болсон ийм хүүхдүүдтэй ер нь яаж ажиллах боломж байна гэж харж ирсэн. Тэгэхээр
Ер нь бол хүүхэд өвдөрнө гэдэг маань бол цаад өнөө нийгмийн нөлөөлөл тэрийг авч ирэх ярихгүй байна. Гэр бүлийн хүмүүжил гэдгээ ярихгүй байна. Эцэг эхээ ярихгүй байна. Эцэг эхтэй сайн ойлголцож ядвал олон эцэг эхүүд бол бас хүүхдэд хайрлах, хүүхдэд ойлголцох тийм одоо сэтгэгдэл бий болдог. Хүүхдэд бол алил болохоор өөрт нь ойлгомжтой энгийнээр одоо бид нар ч одоо нэг л их том одоо онл яриад байдаг шүү дээ. Хүүхдээ энгийн амьдралаа хүүхд шиг нь харьцаж чаддаад тэгэд нөгөө бие болгоод байгаа нөхцөл байдлыг арилгах. Бид нар ерөөсөө тийм юм ярихгүй байгаа юм шүү дээ. Ядаж ил энэ архитект ажилгүйдэл энэ хүчирхийллийн орчноос л одоо яаж хүүхдийг ангид байлгах уу гэдэг л асуудал тулгараад байна. Тэгэхээр та одоо тань дотор одоо ингээд одоо хүчирхийлэлд өртсөн эцэг эх нь байнгын архитектар суудаг ийм одоо ажилгүй ийм одоо хүүхдүүд тань одоо тань дээр ирээд ер нь яаж одоо амьдралын зүг чигээ олох боломжтой байсан бэ? Та тэрэн дээр ер нь тусалж хэцүү л дээ. Хэцүү. Ингээд сургалт явуулаа тийм ээ мэрэгжилтэй болох гэж зовж штэ. 20 орчим хоногд нь бол зөвхөн сууд сургаж байгаа. За. Нөгөө тэг ингээд дураараа явцсан гадуур ингээд байцсан хүүхдүүд чинь бол багшаа би жоохон 10 минут цаг багшаа би одоо бидсээ багшаа би сууч чадахгүй байна. Багшаа би халууцаад байна. За. Ийм юмнууд тавьдаг. Тийм учраас одоо тэр хүүхдтэйгээ бол нэгэн тийм тулж дасгаж ингээд ажиллах хэрэгтэй. Тэгээд би энэ дээр бол хүүхэд гэж ярихаас өмнө нөгөө гэр бүлийн хүмүүжил. Гэр бүлээ хүндэтгэдэг байх. Гэр бол болох бэлтгэлийн одоо сайтар хангахч байдаг юм уу тийм ээ. Тэгээд дээр нь бол яг хөө мэдээжийн хэрэгдэг тий тэргүй манай нийгмэрэл ярьж байгаа ш амьдрал үлдэхгүй ядуу. Тэгтээ тэг ер нь бол хүн төлөвшил гэдэг асуудлыг боловсролын залбарч айчихсан. Бидний эцэг их бол бидний хизээч дарга. Сайд эрдэмтэн болоорой гэдэг ш. Чимэн хүн шиг хүн болоорой гэж. Энэ байдал орхигдсан байхгүй да. Тэгээ одоо нөгөө гэр бүлийн үнцнийг бол ойлгомжгүй болгосон. Тэгэхээр та одоо ингээд ихэвчлэн сургуулиас завсарсан хүүхдүүдэд л мэрэгжлийн чиг баримжаа олгох тийм сургалт явуулж одоо ингээд амьдралын зүг чигийг зааж өгчээсэн гэж байна шүү дээ. Магадгүй тэр хүүхдүүд танаас одоо сэтгэл санааны хувьд ч тийм үү зовлонгоо хуваалцах гэсэн ийм тохиолдлууд байсан уу? Ялангуяа таны сэтгэл эмзэглээд одоо олон жил мартагдахгүй байгаа тийм одоо хэцүү амьдралтай хүүхдүүдийн жишээнээс ер нь та дурдж болох уу? Ер нь одоо жишээ нь манай дээр бол одоо дээ гэж нэг хүүхэд байсан. За. Энэ хүүхэд бол хойд ичгтэй. Ээжтэйгээ. За. Хоёр дүүтэйгээ. Ийм хүүхэд байсан. Тэгээ ээж мэжтэй нь ээж нь зуулсан уулзахаараа бол манай гэр бүлийн амьдрал их сайн. Болж үтгэж байгаа гэдээ ингээд ярьдаг. За. Гэтэл тэр хүүхэд гэрчлэл дээр ирэхээр дандаа л унтаад байдаг. За. Тэгээд арай илүү унтна. Хүүхэд ч бас гэрчлэл дээр унтна л та. За. Унтаад болдог. Тэгээд ингээд яриад сүйд нь тэгээд байсан. Ерөнхийдөө хүүхэд бас харуул амтшгүй штэ нэг тийм их нийтгч биш нэг унжгар. Тэгээд энэ дээр бол бид нар анхаарал яг нэг сэтгэл зүйч нэг багштайгаа яриад энэ хүүхдийг одоо битгий их царчмаг асуу. Тэгээд ээж нь ээлж ажилтаа. За. Хойд эцэг нь бол орой чинь болохоор зодддаг. За. Одоо гавчдаг. Бас янз бүрийн асуудал үүсгэдэг гэж оролддог. За. Тэгээд тэрнийг бол зодхтой бол маш их нууцаар их муухай зодддог. За. Энэ хоёр гоёныхын дотор талаар дандаа чимэгдэг. Тэр нь ийл гарддаг уу? Тэгээ одоо тэр нь юу? Ялгуурлах гол болсон шалтгаан бол хоёр дүүн бол тэр хойд эцгийн хүүхэд. Тэр хүүхэд бол дахур хүүхэд байсан. Тэгээ одоо тэр асуудлыг бид нар бас яриад хэдэн настай хүүхэд байсан? Нэг 13-аас 14 настай хүүхэд байсан юм байна. Тэгээд хүч хэрхэлэлд бас өртөж ирсэн. Өртөж ирсэн. Тэгээд хилдэг үү? Зөв ээжтэй ирэхээр ил зодддог үү?
Тэгээ одоо тийм их мухааргаар хүчирхийлдэг. Одоо тийм одоо нөхцөл байдал байсныг бол бид нар одоо тэр нөгөө цагдаагийн газрын хүүхдийн хилцтэй холбож яриад эцгийн уттай нь бол одоо дахин яриад. Ээжд нь тийм ээж нь мэдээгүй. Ээжд нь мэдүүлээд. Ингээд ерөнхийдөө бол нэлээ ойлголцуулж салсан л та. Тэгээ энэ мэтлэнгээр бол хүүхдийг бол одоо тийм далд маягаар хүчирхийлдэг. Тэгээ одоо хүүхдийг чинь зөвхөн задах биш шүү дээ. Манай дээр бол одоо юус баян хүүхдээ хочигдөг. Муухан дууддаг. Олон хүний дэргэд хочоор нь дууддаг. Тийм одоо хойцдаг хүртэл байж шээ. Тэгэхээр хүчирхийлэл гэдгийг бол зөвхөн задах нэг дээр биш. Хоол хүнс, нэр хүнд одоо тэгээ би махуудын зовлон тэгээ одоо эдийн засгийн хангамжч гэдэг юм одоо ном хичээл энэ бүгд дээр их л анхаарч баймаар юм байналээ. Жишээлбэл асрамжийн төвд рүү одоо ингээд таныг зуучилж гүссэн бас хүүхдүүд байдгүй одоо ээж аав нь одоо хайхардгүй ч юм уу эсвэл эцэг их байх эрхээ асуултсан тийм хүүхдүүдийг та ер нь асрамжийн төвдтэй холбож өгч одоо бас ажилласан уу? Тийм тохиолдол байна уу та нэг жишээлбэл. За. Би яагаад өгөхөөр энэ гадны асрамжийн төвд хүүхэд өгөх тун дургуу. За. Тийм учраас тэр сурж байгаа үед манай дээр одоо яг сургуулийнхаа дотор барьж жоох нэг өрөөг суллаад тэгээд 20-од хүүхэд одоо байлгадаг байсан гэж тэндээ байлгаад тэгээд юм ин төгсгөөд айл болохоор тэрийг нэгдүгээр ээлжинд дуучилж ажил төрөлтэй болох амжилттай залгуулах энэ талын юмыг боддог байсан. Би хүний эрхийн үндэсний комиссийн орон тооны бичгч хүн байхдаа шар хоолой дээр очиж нэг тэр гадны одоо нэг төслөөр одоо асамжид өгөө. Тэгээ халамжийн гадны хөрөнгөөр уралтай халамжийн. Тэгээ халамжийн. За. Тэнд ерөөсө бүх хүүхдүүдийн нөгөө нэг өнчөөрөөсөн хүүхдүүдийн чинь төлөсний гэрчлэгийг бичээд өгсөн байгаа. За. Цоо шин гэрчлэгээ нэг гарын үсгээр нэг өдөр бичсэн байгаа. За. Тэр чинь нөгөө сум захиргаанд нь очиад хэдэн юм өгөөд шууд бичүүлсэн байхгүй юу? Тэдний өөрсдийнх нь одоо яг төлөсний гэрчлэгийн биш юм уу? Биш. За. Тэгээд дээр нь тэнд ингээд очихоор Монгол телевиз үзэж болохгүй. Гадаг шаа явж болохгүй. За. Хоол унтан дээр одоо дандаа шашны үйл явуулдаг. За. За ийм байдаг. Тэгээ тэнд нэг хоёр эрэгтэй эмэгтэй хоёр хүн байгаа юм. Одоо тэрний сахиулга байна. Жинхэнэ эзэн герман хүн явцсан нотгорогоо явуулсан юм байна. Тэгээд манай 15 хүүхдээ одоо за бай зүү одоо 11 байна уу? Нэг нь ээж нь урчигдэр аваа явуулсан баха. За нэг нь гээд тэр эзнийхээ нэрийг хэлж байгаа. Аваад герман явцсан гэж. Ууца. Тэр тийм байдлаар одоо гадны одоо янз бүрийн одоо тэр одоо асрамжийн газар ямар нөхцөлтэй үнэхээр хүүхэд асарж байна уугүй юу? Монгол уламжил занзанчлыг хүндэтгэж байна уугүй юу? Монгол хүн болгож байна уугүй юу гэдгийг төр хянах хэрэгтэй ш. Би ирээд нэлээд асуудал тавьсан сүйд нь дахиад байж л байна гэсэн. Тэр чи бод нэлээд хатуу харуул хамгаалалттай бараг л шорон шиг байдалд байлгадаг гэд бас нэг зарим хэвлэлээр бичигдэд байсан шүү. Гэхдээ ер нь тэд нар бол өөрсдийнхөө орчныг бол хатуу харуул хамгаалалттай ер нь шорон шиг. Монгол Монгол хүн дураараа орохгүй дураараа дэлгүүр орохгүй гадаад орчинтой харьцахгүй болгоод байж. Тэр чи одоо сургууль цэцэрлэгт одоо явахгүй гэсэн үг болж таар. Явахгүй тэнд байна. Тэгээ яг хоо зарим нь бол нэг тийм жоохон үсгэн үсгэн заасан байсан хэлбэрийн төд юм. Тэгээ ерөөсөө тэгээ нөгөөдүүд нь тийм болчихсон. Хүүхдийн жижиг юмыг бол ерөөсөө тоодгүй манайхан дандаа дээгүүр нь яваад байдаг байхгүй юу? Дээгүүр нь яваад. Тэр хүүхдийн магадгүй одоо бусдад хэлмээргүй байгаа тийм одоо хэцүү эвгүй дурсамж ч гэдэг юм уу тийм нэг нууцуд байгаа бах. Тэрийг одоо та ингэж цааш нь магадгүй хуулийн байгууллагад хандаж одоо шийдвүүлэх шиг юм уу? Тэр хүүхдэд одоо ямар нэгэн байдлаар нийгмийн зүгээс ингэж тусламж дэмжлэг үзүүлэх тал нь та зуучилж өгч хээсэн тохиолдол байна. Энэ дээр бол хамгийн гол нь хүүхдийн итгэлийг хүлээх. За. Манайд бас хүүхд хүмүүжил дээр алдаад байгаа юм байна шүү. Хүүхдийн зовлон хэвлэлээр тавьчихдаг. Сошиал ертөнцөд тавьчихдаг. Өөр хүнд хилдэг. За. Тэгэхээр энэ бол оо айл болохоор энэ бол маш их одоо юм зэг зүйлтэй гэж болохгүй. Ийм л юм ба. Ерөн зүгээр яг уу та одоо нэрийн дурдж болохгүй мэдээж 30-аад жилийн дотор бол нэлээд хэцүү одоо тийм дурсамж одоо танд байгаа байх тийм үү ерөн зүгээр
тодорхой жишээн дэр энэ асуудлыг жишээлбэл ийм тохиолдолд одоо ингэж авч үзэх байсан гэсэн тийм одоо төрийн алдаач гэдэг юм уу томчуудын алдаанаас болоод тэр хохирсан тэр одоо хүүхдүүдийн амьдралаас та одоо жишээ дурдж болох уу? За одоо хүүхдтэй бол их сайн нарийн ойлголцож ярил нарийн юм гардаг л да. Жишээ нь аав дандаа ярих уу? Ээжийн зоддог. Өөрийн зоддог. Тэр хүүхэд бүр төлөвлөсөн байгаа. За чи намайг зод. Би 17 нас хүрээ чамайг ална гэж. Ер нь бол гэр бүлийн доторх буруу харьцаанаас болж хүүхэд хэрэгт орсон юмнууд зөндөл байдаг. А санамсар болгоомжгүй улмаас хүүхдийн одоо тэр эмзэг асуудлыг хөндөж бусдад ярьснаас бас ийм асуудал гардаг. Тэгэхээр энэ дээр л их л анхаарч ажиллах хэрэгтэй. Тэгээ би одоо түрүү эхлээл ярьсан тэр би болоод байгаа бааз цорын арилгахгүйгээр тэг хүчрхийлэл гэж яриад байна шүү дээ. Манайх ч хүчрхийлэл ингээд шууд тасдаг яриад байна. Гэр бүл. Гэхдээ чи ерөөсөө тэр хүчрхийлэлд ганц эцгийнч бас буруу гэж 100% үзэхэд бас хэцүү. Гэр бүлтэйгээ харьцах гэрийн эмэгтэй хүний харьцаа, уян гатан байдал ийм юм байна. А хүүхдийг хүмүүжүүлэх хэрэгтэй. Хүүхдийг хүмүүжүүлдэггүй учраас нөгөө хүчрхийлэлд байсан хүүхэд том болохоороо өөрөө хүчрхийлэгч болдог. Тийм ээ. Би өсвөл одоо өнөөдөр жишээ нь хүчрхийлдэг аавын аваачаад шорон төвчих тэр бол амархал асуудал шүү дээ. Хоёр цагдаа ирээр хийчихэд. А гэтэл тэнд нөгөө хүчрхийллийн нэг үндэс ургаж байгаа байхгүй юу? Тэр орчинд байсан. Тэгэхээр эн чинь бол би жишээ хэлээ л дээ. 30,000 тэнмэл хүүхэд байсан. Одоо тэр хүүхдүүд хайчсан байх. Тэгээ тэрийг би асуухад засгийн газраас асуугаад надад хэлж бүх газраар асуугаад би олохгүй байгаа юм л да. Би бүр засгийн газраас нэхэд байгаа юм. Ийм хүүхдүүд байжээ. Тэгээ нодлын үрчлэн бол 30 30 юм шиг 300 юм шиг ярьсан л да. Энэ сайхан тоо. Тэгвэл нөгөө 30,000-аас хідэн одоо засарч хүмүүжээд өсөж өндгийгээд айл өрөх болж байгаа. Хідэн гэмт хэрэгт ороод бүр одоо хэрэгтэн болоод шорон оронд явж гэнэ вэ? Хідэн нас болсон бай. Хідэн хаа байна вэ? Энд ч одоо мянгат молчин хүртэл малаа тоолдог шин. Тэдийн нэгдэлт өгсөн тэдийн нэгс. Гэтэл Монгол улс энэ хүний тооцохгүй. Ямар тоо байхгүй. Та өөр одоо энэ эрсдэлтэй бүлгийн хүүхдүүдэд тулж ажилладаг. Ялангуяа тэр таншааны хүүхдүүдэд ч гэсэн сургалтанд хамруулж исэн гэж штт. Тэр сургалтанд явж исэн хүүхдүүдээс одоо гинтгэн сургаггүй алга болсон хүүхдүүд байна. Байн. Гур сургалаад анги одоо ингээ байжгаад алга болчихдөг. За. Тэгээ одоо ангийнхан сургалаад бол гэрээр нь очоод сургалаад одоо байхгүй ингээ гараад явсан эмээгийн дээрээ очно гэсэн, өвөө дээрээ очно гэсэн, хөдөө аваад хамаатны даа очно гэсэн, тэнгэр нь сурахаар энд байхгүй. Ийм алга болсон хүүхдүүд байна л да. Тэгэхээр одоо энэ хүүхдүүд хайцсан бэ гэдэг асуудлыг л бид улс хуурайр нь авч ярих хэрэгтэй байгаа байхгүй юу да. Магадгүй энэ одоо тараншааны хүүхдүүд гинт олноороо алга болсон нь гадагшаа одоо хүний найманд өгцсөн биш үзээ гэсэн ийм бас нэг болгоомжлол эргэлзээ яваад идэх штеп. Энд дээр та юу гэж харж байна? Эн дээр бол би бол яг тийм хардлага байдаг надад тийм. Энэ юм яа. Яагаад гинтгэн гэж огцом цөөрөө. За. Тийм. Энэ асуулт. Уул цагтаа хуулийн байгууллагууд бол бүртгэжсэн тэднэрт бүртгэлтэй байсан хүмүүсд байгаа ш. Тэгэхээр тэд нар бас энэ хүмүүсийн араас явж сураглаагүй юу? Эсвэл одоо цагдаагийнхын мэдээд эсвэл хэлэхгүй байна уу? Яг юутай холбоотой гэж харж байна. Энэ төр нөгөө хүмүүсд тавих суур анхаарал байхгүй гэдэг юм чинь утга учирлал энэ дээр байгаа байхгүй юу? А ер нь бол нэг тийм одоо юу ажиллагаа зохион байгуулдаг. Баахан хүүхдүүдийг барьж авчирдаг. За тэгээд нэг баахан одоо телевиз зурагт авчираа зургийг нь хаолдаг. Тэгээд одоо ийм хүүхдүүдийг одоо авчирч усанд оруулаад гэдэг юм уу? Ийм. Уг нь тэгдэг байсан шүү дээ. Тэгэл гэлд байхгүй. Тийм. Тэгэл тийм биш. А тэгээ тараачдаг нөгөө хинч байсан хідэн хүүхэд байсан тэрийг үл дээр анхаарддаг. Тийм учраас одоо тэдэн хүүхдийн тэдэн хаана явж байгаа миний ядуугаад байгаа дээр шүү дээ. Хідэн айлгаар болчих, хідэн эргэдэг хүүхд орчих, хідэн нас орчих. Энэ магадгүй бидний одоо сүүл сэтгэлдээ үлдээгээд байгаа хардлага магадгүй хідэн одоо юунд явчих. Аха. Хүний наймаа. А тэгээ төр анхаардаг бас нэг жишээ бол энэ байхгүй юу? Жишээ нь сая замын үүдэд нэг хүүхэд алга болсон шүү дээ 3-4 жил юм тийм үү? Тэгэл төр баахан шуугсан. Баахан ярьсан. Хэдэн цаг даагарч ярьсан. Тэгэл орчихсон. Энд дээр чинь бол төр одоо хөдөлсөн байх ёстой юм. Өөрөөр хэлбэл говийн аймагуудын хүүхдийн аюулгүй байдлын талаар бодлого боловсруулсан. Сургуулиудын одоо өшөө
камерчулт янз бүрийн юм сайжруулсан. Явган нар гүйдэг байсан бол автобустай болгоцсон. А дээр нь бол өшөөний асуудал юу гэхээр Монголын цагдаа тагнуул. Энэ юу болоод байна вэ? Зүгээр хүүхэд гүйж аваа төөрөөд алгуулчаад байна. А эсвэл энэ хүүхдийг намилдаг юм байна уу? А эсвэл аваа явчихв. Гаргаад байдаг ганц хүн байна уу? Аль эсвэл гадныхантай холбоотой бүжиглэл байна уу гэдэг асуудлыг бол энэ 4 жилийн хугацаанд Монголын төр шийдтсэн байх хэрэгтэй байхгүй юу? Тэгсэн бол сайн шамд дахиад ийм асуудал гараач уу гэж. Харин тийм. Одоо баахан зул барьж баахан ярьж ярьж хаад энэ чигт нь одоо нэг дагалт гарах хэмжээг нь авахгүй бол дахиад 2-3 жилийн дараа нэг юм гарах бас явна. Тийм. Тэгэхээр тэр одоо 4 биш тэр 6 жилийн өмнө одоо 8 настай сэрж мэдэг охин хичээлдээ яваад алгуулсан. Тэгэхээр тэр охины араас яг уу 2 жилийн дараа сумыг камержуулсан гэж байгаа. Тэгсэн мөртлөө одоо тэр 6 жилийн хугацаанд нөгөөх нь нар салхинд дэлгдээд нөгөөх нь эвдэрсэн байсныг 6 сар одоо эвдэрхий байгааг нь мэдэхгүй байж байгаа. Сая одоо ингээд 12 настай охин одоо алгуулсны дараа гинт одоо камер нь ажиллахгүй байгааг ер нь ухаан ороод маргааш нас нь камержуулах тендерээ зарлж байгаа байхгүй юу? А тэгээд маргааш нас нь сургуулиудын автобусыг явуулдаг болыг гэсэн шийдвэр гарч явах жишээтэй. Гэх мэтлэн дандаа өнгөрсөн борооны хойноос цум нөмөрсөн юм шийдвэр гаргаад байгаа. Тэгээд тэр шийдвэрийн ч гэсэн яг бодиттой хэрэгжихгүй тэгээд ингээд замхраад алгуулчдаг. Ийм жишээл бас их маш их байна. Харин одоо тэр жишээ ч юм дээ шүү дээ. Харин тийм. Тэгэхээр танихаар хэлж штэ. Одоо ингээд өнгөрсөн хугацаанд юу нэг одоо энэ алга болсон хүүхдүүд хүний 8-ааны золиос болсон юм биш үзээ гэж та хүртэл байна хүүхдэд тулж ажиллаж исэн хүн хардж байна тийм үү. Тэгэхээр зүгээр өнгөрсөн 30 жилийн хугацаанд нийтдээ 10,000 гаруй хүүхэд одоо алга болох юм уу ямар нэгэн гэмт иргэн золиос болоод алга болсон гэж байгаа. Тэр 10,000 хүүхдээс яг уу цагдаагийн байгууллага ихийнх нь олсон ч гэсэн 15-6 хүүхдийг огт сургаггүй олоогүй гэж. А гэхдээ та бол түр хэлж шүү дээ 3000 гаруй тэнмэл хүүхэд бас гинт алга болцсон. Энэ тоон дээр жишээлбэл цагдаах хуулийн байгууллага бол тодорхой мэдээлэлтэй байх хэрэгтэй. Та энэ дээр ер нь асууж лавлаж явж үзсэн үү? Ялаггүй. Тэд нараас асуугаад уу хөвлөлтөр гарч байгаа мэдээлэлээс илүү тоо гарахгүй. Би энэний чинь арга хэмжээ авцсан байх хэрэгтэй гэж хэлээд шүү дээ. Тэр нэг баахан нэг юугаар гаргацсан биш үнэ. Аа төрийн бодлого орчихсон, тагнуулна, ажилтсан, цагдаа нь ажилтсан, орчны нь одоо өгөө болгоцсон. Төр хүүхдийн төлөө бодлого явуулахгүй байна. Өнгөцхөн идээд байна гэдгийг би ганцхан жишээ хэр бас ахаад хэлье. Та нэгдүгээр өгнөөр явал 500 м явал таргуулна. Тэг. Төрийн харманд мөнгө орно. А төр энд камерчлуулж шүү дээ. Чадаад байгаа үсттэй. А гэтэл яагаад бүх сургуулиудыг камерчлуулахгүй байна? Би түрүүн хэлсэндээ одоо нэг мөнгөө зөв зараа гэж. За хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын өгсөн мэдээлэл шүү. 60 хэдэн сургууль огт нэг ширхэгч камергүй байна гэж байгаа шүү дээ. Улсын хэмжээнд. Тэгэхээр тэр 60 хэдэн сургууль нэгч камергүй байгаа сургуулиудад хөдөө орон нутгад бол ялангуяа их байгаа тий. Тэгэхээр энэ сургуулиудад камерчлуулсан болвол одоо энэ үдэд энэ хүүхэд алга болсон асуудлыг дор нь одоо олоод авах боломж байсан гэж хараад байна л да. Тэгээ та өөрөө сэтгүүлч хүн батал л доо. Нэгдүгээр өгнөөгөр дахиад өнгөрсөн таны торгох нь чухал уу? Монголын ирээдүй болсон хүүхдүүдийн амь нас эрүүл мэнд чухал уу? Яг үн. Энэ дээр ингээд бодохтой зэрэгт төрийн бодлого явагдахгүй байна л гэж миний хэлээд байгаа нь тэр болохгүй юу да. Тэг. А тэгэд дандаа би бол энэ дээр өөр онцлог бүр хийж ийдэв. Хүүхдэд зориулсан үйл ажиллагааг бол дандаа шоугаар явуулдаг. Тийш үү. А бичиг цаасаар явуулдаг. Хурал семинар гэдэг нь. Тэг. Хурал семинар, тэгээд наадамчид юм уу тийм наадам. За тэгэд хүүхдэд ажиллаж байгаа үйл ажиллагааг бол дандаа цаасан дээр явуулдаг. Тий. Цаасан дээр. Тэгэхээр чинь тэр цаасанд маш их мөнгө зарж байгаа маа. Тэр мөнгнүүдээ тэр шоу хэлбэртээ яг хүүхдэд очиж наалдах. Тийм үү? Одоо бүгдийг чадахгүй байж болно л доо. Нэг одоо тэр семинар юм уу урлагийн наадам зарцуулдаг мөнгөөр нэг сургуулийн хангалттай. Одоо камерчлуулсан байж болно. Дээр нь бол одоо хоонда хүүхдийн яриад авах. Одоо хүүхдийн аюулгүй байдлын орчныг бий болгох хэрэгтэй байна. Харанхуй гудамжийн гэрэлтэй. Харанхуй гудамжийн гэрэлтэй. А тэгээ сургуульд бол хамгаалалтын бүс бий болгох хэрэгтэй. Сургуулийн бүх газруудыг аваачаад байшин барьчихсан шүү дээ. Аваад тоглоомд. Тэгэхээр тэр сургууль 100 одоо 1 км-ийн дотор гэдэг юм уу 500 м-ийн дотор арих зардаг. Тамих зардаг. Аа бас янз бүрийн одоо тоглоом явуулдаг. Аа автомашин засдаг.
угаадаг одоо машин чинь нэг засварын газарт л одон машин эднэр явж байна. Ингэж байлшуулахгүй байх юмыг хуулиндаа тусгаж өгөөд нөгөө нэг айхтар дүүргүүл айхтар хороо нөгөө айхтар хямдаг шалгадаг улсууд энэ дээр анхаарлаа тавих хэрэгтэй. Уг хуулинд чинь одоо сургууль цэцэрлэгээс нэг 500 м-т одоо арх тамхи заруулахгүй гэдэг л хууль журманд байгаа шүү дээ. Тэгэд хэрэгжихгүй л ах шиг харагдаад байна л да тийм үү. Тэгэхээр байна. Тэгвэл энийг бол өшөө одоо өргөжүүлэх. Ер нь аюулгүй бүс гэдгээр нь. Тэгэл одоо сургуулийн хажууд аваачаа бөөрн дээр нэг хэдэн хүн машин засвар хийчихдэг. Энэ машин засвар гэдэг нь бол нэг төвхтний аюулгүй байдал машин тэргийн хөдөлгөөн. А хоёр дахь нь энд цуглуулж байгаа улсууд би гадныхан гэж хэлэхгүй зүгээр. Ер нь гадны ч бай, татны ч бай. За. Ийм одоо янз бүрийн цуглуулж байгаа улсууд бол хүүхдийн одоо зодлох, авах юмд бол айгүй их ойрчжил байгаа. Ийм л асуудал байхгүй да. Оо бүр машин засварын газрууд чинь бас нөгөө талаараа тийм буруу хүмүүс одоо хүүхдийг ажиглаад байж байгаа тийм нөхцөлийг бүрдүүлдэг гэж тайлх гээд байна. Ер нь тийм юм байхыг үгүйсэхгүй. Тэр тал дээр түр анхаарах хэрэгтэй. Аа за. Гадны улсууд байж байна. Ааха. Дотоодын янз бүрийн одоо улсууд байж байна. Тэнд бол ер нь бол олон машин засвар үйлчлэгээний газрууд бол аригдлт байна. Тийм. Аа тэгээд нөгөө хүүхдийн урсгал гарцтай газар дээр байгуулснаас болж машин орж гарахтаа хүүхэд дайрах. Ааха. Аа гимтэх амь насаа энэ бол бүтээр ийм юмнууд дээр бол бас анхаарч байгуулчтай юм байна мэт да. Ингээд юм юм руугаа ингээд анхаарч өгөх хэрэгтэй. Яг чинь сургууль цэцэрлэгийн орчны одоо автозам дээр гарцсан дээр одоо тэр хурц харуулж тавихгүйгээс бол маш олон хүүхэд л одоо ээж автагаа хамт явж байгаад хүртэл мөргүүлж байгаа юм тохиолдол байна л да. Тэгэхээр энийг асуудлыг дахиад нөгөө мөнгө байхгүй гэдэг ийм одоо тайлбар хэлээд байгаа. Тэгтэл одоо хүүхэд хамгааллын одоо 8 тэрбум төгрөг тусгаснаас 5 тэрбум төгрөгийг одоо яаж зарцуулснаа гэж хэлж чадахгүй нэ гэж байгаа. Тэр 5 тэрбум төгрөгнөөс 4 тэрбумаар нь одоо тавилга, ширээ, сандал иймэрхүү юм аваад дуусгацсан гэж байгаа. Тэгэхээр яг хүүхэд хамгаалалтаа тэр мөнгө нь очихгүй байна гэдэг л асуудал. Очихгүй, хүүхдэд наалдахгүй би хэлээд өгсөн тэр олон одоо хорл зөвлөгөөн, тавиа, ширээ, сандал одоо ийм юм бол. А хүүхдийн байгууллага бол үндсэнд нь бол бас орхигдуулсан. Өөрөөр хэлбэл нуулгүй хэлэхэд 90 оноос хойш хүүхдийн төлөө байгууллагууд дээр бол дандаа сонгуулиас ялгарсан эсвэл сонгуульд идэвхтэй ажилласан ийм улсууд. Улс төрийн томилгоогоор ирдэг. Тийм, улс төрийн томилгоо голдуу явдаг. Одоо ухаантай чи зөндөө сайн явцсан да. За яг хөө хэл амгүй хүүхдийн газар очиод байж юу. За үндэсний газар. Мэргэжлийн бос. Тийм, мэргэжлийн бос. А дүүргийн одоо хүүхэд гэр бүл залуучуудын газар дүүрг болгонд байдаг. Энийг бол хаа байдаг вэ? Юу хийдэг вэ? Гэдгийг удад ерөөсөө мэддэг эцэг хэд байгаа бол зүгээр та мэдж байгаа юм уу одоо таны дүүргийн тэгээ юу хийж байна вэ юу зарцуулаад байна ямар тэрийг хааж байдгийг мэдэхгүй мэдэхгүй тий а тэгээ тэнд байгаа улсууд бол ерөнхийдөө сонголт сонин түгэж ирсэн л хүүхдүүд ямар ч мэрэгжлийн ямар ч хүүхдэд ажиллах тийм туршлага чадваргүй улсууд би бүгдийг нэлээгүй олонх нь бол одоо тийм нөхцөл байдлууд бүрлдэг. Тийм учраас хүүхдийн байгууллагад ажиллах хүмүүсийг бол боловсруулах, чадвархжуулах. Тэгээд ёс зүй хүүхдэд яаж харьцах вэ? Тийм, тэр чигдээр нь одоо сургаад. Тэгээд мөнгө их нэмэгдүүлэх биш, хүүхдэд жинхэнэ сэтгэлээс ажиллаж чаддаг хүмүүсийг бэлтгэхэд их анхаарах хэрэгтэй. Тэгээд тэр мөнгө санхүүжилтийн яг тэр хүүхдэд өөрт нь зарцуулах хэвээр байтал хэрэгтэй хэрэггүй хурал сенаар юм уу одоо ширээ сандал авалт дуусгачдаг. Тэгээд мөнгө хүрхгүй байна гэдэг ийм тайлбар идэлээ суулж байгаа нь бол бас л утгагүй л байна л та. Тэгэхээр яг одоо ирэх жил бол нэг 11 тэрбум төгрөг одоо энэ хүүхэд хамгаалалт одоо зарцуулаа гэдэг төсөв тусгаж байгаа юм байна. Гэхдээ энэ мөнгөөр бол ер нь одоо улсын хэмжээнд хүүхэд хамгааллын одоо зохион байгуулалтыг хийх боломж ер нь хэр зэрэг байна. Ялангуяа энэ хүүхдийн байгууллагуудын одоо нэгж салбар хөдөө орон нутагт одоо байхгүй байгаа асуудал бас анхаарал татаад байна л дээ. Энэ дээр ер нь ямар зохион байгуулалт хийх ёстой гэж таарч байна. Гэхдээ энэ хүүхдийн байцаагчид ааа. Тийм тоог олшруулах. Вирус мөнгнөөс гадна. За. Тэг хүнтэй толж ажилддаг. Ааха. Тэр хүүхдийн байцаагч өөрийнх нь хариуцсан газруудын одоо энэ одоо эцэг их нь ямар үгээр орно, ямар хүүхд ямар байна уу? А энэ сургуулийн хажууд хүүхдийн аюултай байдлын юу юу байна уу? Энийг бүрэн мэддэг. Тэр лөө орж ажилддаг. Ааха. Ийм хүмүүсүүд байх хэрэгтэй. Манайх байцаагч гэдэг юм нэмчихэр ер нь төрийн байгуул. Хянах, шалгах
одоо дарамтлах бичиг заасдаг л торгох торгох ямар нэгэн гэрчлэгээ өх ийм л юмнууд дээр яваад байгаа ийм биш хамгийн ойр дотн зөвлөгч мэрэгжлийн дэмжлэг үзүүлдэг тийм хүн мөсөөг холшруулах хэрэгтэй. Эрслээс хамгаалах. Нийгмийн уур амьсгалыг бас өөрчилж чаддаг. А нөгөө талд нь бол үнэхээр хүүхдийн одоо аюулгүй байдал. А бусад одоо хөгжилд цаад болж байгаа зүйл дээр бол арга хэмжээ авах юм бол авсан юм шиг авчих бас эрхтэй байдаг байх хэрэгтэй. Гэр бүл хүүхэд залуучуудын газрын дарга одоо хүртэл одоо томилогдоогүй энэ газар бол бүхэлдээ эзэнгүү ер нь яг хүүхдтэй тулж ажилладаг нэг байгууллага л одоо дарахгүй эзэнгүү болохоор одоо яаж энэ хүүхд хамгааллын асуудлыг хэн анхаар хариуцах юм бэ гэдэг нь ойлгомжгүй болох гэдэг л та тийм ийм л нөхцөл байдлаас болоод би төрийн бодлого хүүхдэд өрөхгүй байна гэж дахин дахин гомдлонгүй яриад байгаа нь энэ багхгүй юу төрийн бус байгууллагуудтай бол төр ерөөсө хамтарч ажиллаж чадахгүй гаш ажилддаг уу хавчдаг тоодаг уу Одоо юм. Би бол одоо 31 жил хүүхдийн төлөө ингээд явахдаа бол заадаа гэж сөхөрчмөр үе даанч их байсан. Даанч би хүүхдийн төлөө нэгэн тийм одоо жишээл таник одоо жишээл одоо ингээд энэ эрсдэлтэй бүлгийн хүүхдүүдэд одоо хагас болон бүтэн өнчний хүүхдүүдийг нэг амьдралын зөв чиглэлтэй болгочих юмсан гэд таник харин ч дэмжих хэрэгтэй байтал одоо яаж одоо хавчин шахдаг гэсэн үг вэ? Жишээ нь би бол тэгээд 2000 он хүртэл тийм сургалт явуулсан манайх гол ажил. За 2000 оны үед хөдөлмөр эрхлэлтийн тухай хууль гарсан. Эмсүүд одоо дүүд олноор бий болсон. Тэгэхээр нэг сургах асуудал төр засгийн нуруунд дэрх номер 1 ачаа биш байхгүй юу? Биш болчихж байгаа юм зэр. За байшин болгоны болон дээр сургалт болсон. А тэгэхээр бид нар Монголд ямар одоо асуудал их чухал байна вэ? Судлаа. За Тэгсэн чинь хүүхдийн эрүүл мэндийн асуудал анхаарал татдаг юм байна. 100 хүүхдийн 35 нь хоол тэжээлийн дутагдaltaй. За за. 45 нь ямар нэгэн суур өвчтэй. Ийм таа гардаг юм. Яагаад ингэв үсэн хотчил дуу шуугаа. Амьдралын ядуу байдал. Одоо ингээд бас гичээлийн их дарамт төрүүл чинь та. Одоо энэ хүүхдийн гичээл бол маш их дарамттай байгаа ш. Даадгуур маалгуур. За ийм байна. А тэгээд дээр нь бол хүүхдийн язгуур хэрэгцээ болсон хөдөлгөөн ерөөсөө байхгүй. А тэгээд боцод суур өвчнээ нангах зорилгоор манайх хүүхдийн жаргалан гэж зөвлөл байгуулсан. Одоо тэгээд тэрнийхээ бол бид нар одоо жилдээ авч байгаа хүүхдийнхээ 40% нь бас нийгмийн одоо зорилттой бүлгийн хүүхдүүдийг эцэгхээс нь төлбөр гаргуулахгүй авдаг байхгүй юу? Оо за за. Энийг бол одоо төрийн бус байгууллага одоо хүүхдийн эрүүл мэндийн их том асуудал байгаа байхгүй юу? Санаачлаад ингэж хийж яана гэд. Аха. За ингээд одоо дэмжиж мэдээж хэрэг одоо бидэн чинь төрийн бус байгууллага хийхэд чинь хөрөнгө мутгалтад нь мэрэгжил дутгад нь юм байна. Дэмжиж ингэж ажиллахын оронд бол байнгын дарамт. Аха. Мөн одоо жишээ нь зарим төвшмлүүд дээр бол би бол бас хэлж асуудал үүсчихсэн л да. Хахуулных нь. За. Янз бүрийн ямар хавчин. За. Ай зөнгөр нь байхгүй болохгүй. Ийм нөхцөл байдалтай. Одоо би энийг байгуулгаад 17 жил боллоо. За энэ хүүхдийн сувлуу. За тийм хүүхдийн сувд. Энэ 17 жилийн хугацаанд бид нар бол ус нэг нийтдээ нэг 10 шахам мянган хүүхдийг ингэж үн төлбөргүй одоо эцэгээс нь мөнгө гаргахгүй сувлсан байдгийн. Өө за за. Манайд өөрийн судалгаагаар ерөнхийд нь бас бид нар судалгаа явуулдаг. Ханьяад том уу манайд сувлуулсан хүүхд. Аа. 30% буурсан. Өө таньд хүрхэ байсан. Аа манай тэрийг мэддэг болоод 4-5 удаа дээл нь 10 удаа явсан хүүхд төрсөн байна. Тэгэхээр таны судалгаагаар бол Монголын 100 хүүхдийн одоо 35 нь одоо жишээлбэл хоол тэжээлийн дутагдaltaй байна. 45 нь бүр ингэ эрүүл мэндийн одоо нэлээд эрсдэлтэй байна гэж ярьж штэ. Тэгэхээр хоол тэжээлийн дутагдaltaй суур өвчтэй энэ хүүхдүүдийг одоо ингэ эмчлэхэд юу н бас арай өөр арга барил илүү зардал гарах байх л гэж хараад байна. Илүү зардал гарна. Энийг бол төр ашгуудаа одоо төрийн бус байгууллагууд нэлээ гэдэг. Яруусо тэрийг ойлгодог. А төрийн бус байгууллагуудын хүчийг ашиглаж чаддаг. За одоо бас нэг муу нэр биш тэ хүүхдийн нэрээр мөнгө иддэг гэдэг. Хитэн хүүхдийн нэр бариад яваад байгаа юм. Зүгээр хоосон нэг цүнхэн дотор төсөл барьчаал тэрийгээ ингээд зүгээр ингээд тайлангаар л гаднаас нэг төсөл аваал ингээд ямар ч хүүхдэд тулж ажиллахгүйгээр нэг цаасан дээр л явдаг тийм одоо байгууллагууд байна тий. Тий хитэн
одоо ингээд ажиллаад байгаа юм. За одоо ухаантай би бол хөнгөлт одоо 90 онд нэг цүнхтэй нэг тамхтай байсан төр юм бас байгуулаа. Одоо мөнж нэг цүнхтэй нэг тамхтай. Тэгээд төсөл хөдөлтөд яваад байдаг. Ямар ч хүүхдээ ажилладаг тийм. Тэгээд тэрнтэйгээ тавраад ерөнхийдөө төсөлтэй. Тэгээд төр бүлүүд ингээд ялгаад бас мэрэгшүүлэх хэрэгтэй юм. Жишээ нь та бол одоо хүүхдийн эрхийн талаар ажилладаг бол тэр чиглэлээ танай байгууллагыг та хамтарч ажилладаг, шахаддаг, сургадаг. А би хүүхдийн эрүүл мэндийн талаар ажилладаг бол тэр чиглэлээр нь залбар байгууллагууд нь хамтарч. Одоо тийм юм байхгүй. Өнөөдөр одоо хүүхдийн эрхийн тухай төсөл гараад ирвэл хөлч болчихдөг. Маргааш нь эрүүл мэндийн тухай гарахаар эмч болчихдөг. Тэгээ одоо ингээд төсвөөр амжирч гол зогоодог одоо байгууллагуудаа бол төр ялгаж авах хэрэгтэй л дээ. Эсвэл тодорхой стандарт тогтоогоод одоо ингээд яг одоо бодтой зөв ажиллаж байгаагийн дэмжид ажиллаж чадахгүй байгааг нь одоо баг татан болгодог ч юм уу нэг тэгээ зогцох. Тийм тэр ядч ил тэрнтэй харьцдаг уу тэр байх хэрэгтэй шүү. А тэгээ ингээд энийг бол ялгаж салгаж одоо тэр одоо мэддэг үү? Ийм бол байж болохгүй л дээ. Тэгэхээр танаа жишээлбэл сонгож юм бол муу нэрийг бид нэг нийтлэрэ хүлээж байгаа байхгүй юу? Төслөөр гол зогоодог болохтой чинь зэрэг оо та нар хүүхдийн нэрээр одоо төслөөр мөнгө л идэж байгаа үү? Тэгжил байгаа үү? Ингэжил байгаа үү? Одоо тэгэхээр би асуумаар юм л да. 30 жилийн өмнө та одоо тэнэмэл хүүхдүүдтэй голчлон одоо сургуулиас завсарсан хүүхдүүдтэй тулж ажиллаж байсан бол одоо ихэвчлэн одоо суур өвчтэй эсвэл одоо хоолны тэжээлийн дутагдалтай гэр бүлийн орчны эрсдэлтэй тийм хүүхдүүдтэй тулж ажиллаж байна. Энэ хоёрын хооронд нэлийн ялгаа гарсан байх тийм үү. Тэгэхээр энэ дээр ер нь одоо яаж анхаарах хэрэгтэй гэж харж байна. Гөөгөө хүүхдэл бол хүүхэд. Нэг хайхтал том зөрөө гарахгүй. Гэхдээ мэдээж хэрэг тэр тарын шинд явж байсан хүүхэд одоо сайн ч мууч бас ээж аавтайгаа холдож ийм хүүхдийн эрүүл мэндийг хамгаалах одоо ажиллагаа бол мэрэгжлийн үйл ажиллагаа тэргээрээ явагдана. Дээр нь бид нар хүүхдтэй бол ажиллах хүүхдийн чинь чамаа сойлж гээ гэж хэвтүүлээд байхгүй шүү дээ. Хөгжлийн хөтөлбөр зохион байгуулах ёстой. Монгол уламжлал зан даншил, Монгол ах вэ хөдөлмөр одоо эрхлэлтийн тухай ойлголт бид нарыг бол бид хөгжлийн хөтөлбөрөөрөө явуулж байгаа. Тэгээ хүүхдүүд жоохон юм дээр байдаг байхгүй би зөвөр нэг л жишээ хэле юм. Дууны тэмцээн зохиож байгаа. Хэлний бэрхшээлтэй хүүхдүүд дуулахгүй яа да. Тэгээ нэг хүүхдүүд нөгөө тгч медаль урамчуул өргөмжил өгтөө тэр нөгөө хүүхд чинь бол дотроо их тааламжтай байна да. А тэгээд ажиглаж явах хугацаанд тэр хүүхд чинь нэг бол нэг сайхан зураг зурдаг байна. Нэг бол маш хурдан гүйдэг хүүхд байна. Дараагийн өдөр тэргээр нь оролтын тэмцээн зохион байгуулад тэр нөхөр төрүүлнэ шүү дээ. Төрүүлэхээр медаль өгнө. За. А тэгтээ зэрэг тэр хүн хүүхэд ойлгож байгаа. Би дуулж чадахгүй цэцэг маягаас дорчгсон. Би бол энэс гоё зурдаг юм байна. А би энэс хурдан юм байна гэж өөрийнхөө давуу байдал өөрийгөө үнэлэх итгэл байгаа. А тэгээ хүүхдийн сэтгэх өөр тийм хөдлөм. Зүгээр жирийн хүүхэд бол тэр ороо одоо медалаа зүгээр ээж автаа үзүүлнэ гэж чамдаа байж. Тийм хүүхд чинь бол ерөөсө 7 хоног тэрийгээ зүгээд. Одоо нөгөө нэг маш хөөрлөж чинь нөгөө тийч нөгөө янз бүрийн юмд оруулдаг уу, шагнадаг уу, гоцоо. Тэгэхээр энэ мэтлэн жижиг юмнаас хүүхдтэй наалдаж ажиллахаас биш. Зүгээр одоо нэг олон семинар, бахан дептер тараагаад нэг уу цаасан уттай юм өгөөл маш их мөнгө өгчөөл тэрийгээ телевизээр ярихыг бол хүүхдтэй ажиллаж өгнө гэж хэлж болохгүй шүү энэ алдчихин шүү гэгэн дөрмөн гэдгийг л би бол шууд хэлмээр. Та өнгөрсөн хугацаанд яг 10,000 гаруй хүүхдийн эрүүл мэндийг сувилсан гэж байна. Тэдний дотор юу нэг яг магадгүй бас хүч хэрхээлэлд өртдсөн сэтгэл санааны хувьд бас ингээд хүнд цочролд орцсон тийм хүүхдүүдтэй юу яаж ажиллахад тохиромжтой гэж та харж байна юу? Тэгэхээр өөрөөр хэлбэл нөгөө би болсон нөгөө орчинг мартуулах сэтгэл санаагийн тайвшруулах найз нөхөдтэй болгох дуртай юм ийм хийлгэх гих мэтлэнгээр бол сэтгэл засал тэгээ манай дээр бол сэтгэл засалтын сэтгэл зүй шийдэлдэг л да тэдэнтэйгээ одоо ингээд одоо бас ярьдаг хөөрдөг тэр нь дуурам мөх. Зарим хүмүүс өөртөө ямар ч ихтгэлгүй болсон байна шүү дээ. Одоо би бол ерөөсөө бараг хүн зэрэггүй юм баг. Биш. Чамд бол ийм сайхан авьяас байна. Чи бол ийм сайхан хүүхэд байна.
гэх мэтлэн энэ чигдлэр нь хандаж ажиллах гэдэг юм л да. Ийм детальны жижиг юмыг бол манай дээд бол юу анхаарахгүй. Энэ хүүхдүүд дотор ч бас мэдээж одоо за ихэнх нь хагас өнчин байдаг бах, зарим нь бүтэн өнчин байгаа. Тэгэхээр энэ бүтэн өнчин хүүхдүүд ер нь одоо цаашдаа ингэ бие даж амьдрахад хэцүү учраас магадгүй тэр одоо асрамжийн төвүүдтэй та бас зуучилж өгөх ийм одоо хэрэг гарч ирсэн тохиолдол байна. За яг асрамжийн төвийн хүүхдүүдийг авах. Тэгэнт одоо зарим одоо бас хүүхдүүдийг бол зуучлах холбогдох байгууллага хүмүүстэй ярилж өгөх тийм асуудлууд бол гархан гарна л да. Асрамжийн газраас гарч байгаа хүүхдүүд ерөөсөө тэгэл хүнд хүн гарч ирж байгаа шүү дээ. Тэгээд жоохноос эхлээд хүнээр хаалаа хэлгэж иддэг байсан. Улсаар хופцаа авч өмсүүлдэг байсан. За ингээд одоо байж байдаг. Одоо бүх юм бэлэн. 18 нас хүрэнгүүт нь дараагийн ямар ажил олох вэ, ямар мэрэгжил олох вэ, яаж амьдралын тгшлэх үү гэдгийг төр анхааралгүйгээр чи 18 хүрсэн гар. Амьдрал дээр гарахад нь бэлтэж өгөх тийм үү? Тийм бэлтэж. Суурийн одоо ингээд одоо тавьдаг уу? Тийм. Тэгээ одоо нэг баахан бэлэнчлэх сэтгэлгээ тийм юм гараад амьдрал төл алдаад ирэхээрээ нөгөө тал руу алдрах явдал байж л байна шүү дээ. Одоо энэ асрамжийн газраас одоо 18 хүрээд одоо шууд гарч байгаа хүмүүс хаана очих вэ тий? Яхаан одоо ядаж гэр орон байхгүй тэр ухтаад авах хүн байхгүй ийм тохиолдолд бид нэр гудамжинд одоо гудамжинд амьдрах уу яах уу тий? Одоо ажилд орё гэхээр одоо жишээлбэл тодорхой боловсрал ингээд шаардах байх. Сургуульд орё гэхэд ихтэй сургуульд орё гэхэд төлбөр шаардна. Тэгэхээр тэр хүмүүс амьдрал дээр гараад яах вэ гэдэг нь тодорхойгүй нөхцөлд энийг яаж холбох вэ гэдэг дээр хөдөлмөр нийгмийн хамгааллын яам тодорхой бодлогоор ингээд тэр суурийн тавих хэрэгтэй. Бодлогоор тавих хэрэгтэй. Нэмэгдэл мөнгө бол бас нэг хэрэггүй гэж би болгодод байгаа. Тэгээ одоо машинтай, хувийн машинтай, хашаа машинтай хүнд хоолны толон тарааж үйдэг мөнгөө нөгөө 1000 малчин ч тарааж шүү. Тийм 1000 малчин тарааж. Тэр мөнгөө нөгөө 10 дорын 10 жил 18 хүрээд гарч ирж байгаа хүүхдийг эхний ээлжинд одоо нийтлэг байж л та. Нийтийн байр байж болно. Гэр байж болно. За тэрнтэй бий болох ёстой. Нийгмийн хариуцлагынхаа хувьд ямар нэгэн компанитай яриад тэнд нөгөө 18 хүрэх хугацаанд мэрэгжил олгоцсон. Мэрэгчдээр нь ажилд оруулаад өгдөг байх хэрэгтэй. Тэгээд тэр өнчин хүүхдийг аваад ажилуулад айл гэр болгочихсон тэр компанийг урамшуулдаг, дэмждэг байх хэрэгтэй. Татвараар дэмждэг юм. Татвараа одоо тэр хүүхдэд зарцуулсан татварын асуудал байдг юм, хөнгөлдөг юм уу, тийм ээ? Одоо хүүхдүүд тийм өөр одоо төрөл бүрийн урамшуул одоо дэмжлэг нийгмийн хариуцлагынхаа хувьд. Ийм юм байхгүй. Тэгэл гаргалаа, хаялаа гүцээ. Тэгэхээр одоо ингээд миний сонсож байгаагийнх Монгол улсын хэмжээнд нэг 30 гаруй одоо асрамжийн төвүүд байна гэж байгаа. Тэр асрамжийн төвүүдээс одоо дөнгөж гурван нь л одоо нэг улсын мэдлийн төсвөө санхүүждэг ийм гурван асрамжийн газар байна. Бусад тэр одоо 30-аад асрамжийн газар нь бол дандаа гадаадын төсөл хөтөлбөр, шашны одоо янз бүрийн ийм суртал ухуулга ийм одоо зорилготой одоо асрамжийн төвүүд байна гэж байгаа. Тэр асрамжийн төвүүдэд байгаа хүүхдүүдийг хэдийг нь гадагшаа үрчлүүлсэн, хэдийг нь одоо яаж одоо амьдралд бэлтгэсэн гэдэг нь тодорхойгүй л ийм байдал байгаа тань л та тий. Тэр асрамжийн төвүүд дотор ч Монгол хүн байгуулсан асрамжийн төв байна уу? Байхгүй шүү. Оо за бүрүү тэр 30 гаруй асрамжийн төв. Тийм төрийн мэдлийн яг хоо одоо нэг 3 байна гэж байна. Ганц хоёр одоо 3 4 нь байгаа баг. За. Тийм тэгээ Монгол хүн байгуулдаг гэхээр нөгөө төрийн бодлого болохгүй. За яагаад? За нөгөө хүүхдийг чинь байрлуулна, байр хэрэгтэй. За. Ор төр хүнжил годос хэрэгтэй, хоол унд хэрэгтэй, мэрэгжил сургалт хэрэгтэй. Одоо тэгээд янз бүрийн ажил. Тэрэнд өгдөг зардал мөнгө төрөөс дэмжлэг байхгүй. Тэр хүн өөрийнхөө зөвхөн сэтгэлээр тэрийг одоо босгоё. Би хүүхдтэй л сайхан ажиллана. Тэгтээ над мөнгө байх. Ямар ч арга байхгүй. Тэр бол тэрийг бол одоо анхаардаг уу, дэмждэг үү? Одоо өөрөөр хэлбэл одоо би тэр хүүхд сургаж явах үед бол манай дээр нэг 20 30 хүүхд бол байнга л байдаг л байсан. Одоо манай сургуулийн одоо байранд одоо нэг гэр орон байхгүй. Тэр эднэрийг бол үзсэн, харсан, дэмжсэн юм байхгүй. Юусад бор төрөх вэ? Дарамт ирнэ үхэхээс биш, хүүхдийн төлөө үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагыг бол яг судсыг барьж үзээ дэмжиж байгаа юм бол байхгүй шүү дээ. Яг энэ. Одоо ч гэсэн одоо тийм хүүхдүүд танаа дээр амьдарч байгаа хүүхдүүд байгаа гэсэн үг үү? Гэхдээ манайх сургалт явуулж явах үед одоо бол тийм юм байна. Зөвхөн одоо мэрэгчлийн сургалт явуулдаг байсан одоо төв дээр хүүхдүүд ингээд очих гэр орон байхгүй учраас ингээд танаа дээр хонч амьдэрдэг гэсэн гэж байна шүү дээ. Тэгээд эдэрийг одоо хооллож унтлах хувцаслах асуудал тань дээр л бас таны нуруунд дээр л ээжсэн.
ядаж аваадаа ирж нэг үдчихэд аваадаа ингэж хэлчих төр байдгүй л байхгүй. А та бол нь одоо ирж үзээчгээд бас урьжсэн тохиолдол байна. Урьж үзээс одоо ч гэсэн би энэ нэвтрүүлэгт авснаа дамжуулаад хэлгээд Монгол улсын засгийн газар манай ахыг нэг үзээш. За. Тий. Одоо тэр нөгөө хүүхдийн эрүүл мэндийн тийм тэрийг бүр нэг үзээд тэгээ бүр нэг ингээд нэг зөвлөд одоо үнэхээр энэ нөхөр ажил хийгээд байна уу? Эсвэл хүүхдийн нэр бариад байна уу гэдгийг ялгаа салгаад нэг харж хэрэгтэй л. Энэ асрамжийн ч байдаг юм аа, манимитийн одоо энэ хүүхдийн төлөө ажиллаж байгаа ийм ийм байгууллагуудаар ерөнхий сайд очихыг тавьдсан уу? Сонссон уу? Үгүй ээ, ганц нэг удаа явсан байхаа. Гүй л нэг зөвхөн магадгүй нэг реклам маягтай. Ер нь голдуул том том сургуулийн их олон одоо шаар зүтсэн олон одоо цэцэг байсан газар очиод үгхэлээ тэрийг ороод хэлгэж байгаа. Уг нь болоод одоо бүр ингээд хуваарлаад. За яг сургууль хийдгийг хийж байгаа шүү дээ. Тэр чинь байгаа юм. Нөгөө нэг олон төрийн бус байгууллагуудаар чинь явдаг. Тим сургалтай газараар авчирдаг. Тэр өнөө ядуу зүзүү хүүхдийн царай зүс өнг. Тэрийг хардаг. А ямар байна уу гэдгийг хардаг. А юугаар туслах уу, юу нь ийм байна уу. А ямар нь бол бас ажил хийхгүй реклам байна уу гэдэг ямыг мэдэрх хэрэгтэй. Мэдэхгүй шүү дээ эднэр чинь. Ерөнхий сайд чи өөрөө тэр хүүхдийн төлөө үндэсний комисс хэлдэг тэрийг ахалтдаг баха. Өөрөө би зааж ахдаг. Хүүхдийн төлөө үндэсний зөвлөлийн дарга гэж байна. Тийм шүү дээ. Тэгээд өөрөө тэр одоо хүүхдийн төлөө үйл ажиллагаа явуулдаг тэр ялангуяа эрсэлттэй бүлэгт одоо чиглэж ажилдаг газруудаар явддаггүй юм байна тийм үү? Чи танаа дээр очих үзег болж таарч. Би л мэдхгүй. За. Тийм. Тэгээд дээр нь бол эн чин хүүхдийн төлөө анхаарахгүй байна гэж нэг жахан гомдонгуйж би яриад байна да. Одоо би жишээлээ ярий л да. Монгол улсын ирээдүйн хүн шүү дээ тийм үү? Бидний эх орны тусгаар тогтнол байгаа ч гэх мэт. Гэхдээ тэрний ганц агентлага нэг яамны хажууд. Мөн үү? Тийм. Одоо тийм хавсарга байдлаар ажиллаж байдаг. Хавсарга байдлаар одоо ажиллаж байдаг. Аа. А дарга нарын нь болохоор одоо хүртэл томилоогүй гэж ярьж байна. А томилсон улсууд нь дандаа одоо нэг тийм урамшлын байдлаар улсууд очдог. Урамшууллын тийм урамшууллын байдлаар тийм ингээд ад тушаалууд дээр очдог. Мэргэжлийн хүн ажилддаг уу? Тэгээ тэд нар ч юм болол одоо мань мити улсуудаас бол зохтаан штэ одоо нөгөөдүүд чи хэлээ. Өө бүрүү. Тийм. Ягаад гэвэл нөгөө болохгүй юмыг хэлдэг учраас ааха. Дайч одоо. Хөдлөмөр нийгмийн хамгааллын яамныхантай би таныг их л тулж ажилддаг ойлголцдог гэж бододсон чинь таны жишээлбэл одоо хүлээж авахгүй. Уурлахгүй үүдэн дээр харуултаа. За. Тий, одоо ер нь бол тэгээ юмыг бол тогтож хүлээж авдаг. Хүний үг сонсдог. Ядаж салбарын нийгмийн хамгааллын сайд нь танаа дээр очиж танилцчихсэн тохиолдол байна уу? Нэг удаа вий шүү. Хин аль сайд нэг гэсэн бэ? Ариун зооё сайд нэг очив. Аа за. Би өөрж байгаад очиулсан. За. Тийм, тэгээ үдсэн зааж бол одоо их дэмжих гэж үдсэн данч удаагүй л дээ. Аа. Яг сая улсын хурал дээр бол одоо хүүхэд хамгааллын асуудал яригдангууд хөдөлмөр нийгмийн хамгааллын яам зөвхөн одоо нэг ажил олгох ч гэдэг юм уу халамжийн чиглэлийн үйл ажиллагаа явуулаад яг хүүхэд хамгааллын чиглэл рүүгээ ерөөсөө анхаарахгүй хайцсан гэж ийм шүүмжлэл сонссон л та. Тэр энэ ерөөсөө тийм байгаа чи ер нь тийм санал нийлнэ. Хүүхэд хамгаалал руу ерөөсөө одоо үнэндээ л ихэд явж өгөхгүй байна шүү дээ. Үнэхээр хүүхдийн төлөө гэж боддог бол эн чинь манай хамгийн капитал. Юу оюун толгой байх вэ? Энэ Монголын хүүхэд чинь үү? Тийм шүү. А тэгэхэд одоо ерөнхий сайд Монголын хүүхдийн төлөө үндэсний зөвлөлийн дарга түүний ажлын алвч гэдэг юм агентлаг бол яамаар дэмж шууд ерөнхий сайдтай харьц. Ааха. Тэгэхээр гэр бүл хүүхэд залуучдын газрыг бол одоо хөдөлмөрийн яамны харьяанд биш. Ерөнхий сайдын шууд харьяанд ажиллах ёстой гэж та хэлэх гээд байна уу? Тий, ажиллах ёстой шүү дээ. Тэн дээр анхаарал тавих хэрэгтэй ш. Өнөөдөр хүүхдийн төлөө тавьдаг л бол тийм тий. Тий. Гэхдээ энэ ч одоо төвжилтийн сайд. Тий. Барилтааны сайд. Алин бизнес, алин бизнес. Барилтааны сайд гэдэг болоод байгаа шүү дээ. Ааха. Гэхдээ тэгэхэд чи ёстой нэр хүүхдийн сайд гэж өсөл болохоор байгаа байхгүй да. Тийм байна шүү дээ. Тий. Энэ сайн үеэр боллоо шүү дээ. За. Тэгээ үеэр болоод энэ сэтгэл санаагаар яатсан одоо нөгөө л ят байдгийн хүмүүс байгаа шүү дээ үеэр. Иннээс нэг 100 хүмүүсийг ааха. Сайхан эрүүл агаас цовлаа тооллоод ааха. Ингээ яа. Ааха. Гэж байгаа. Гэж яамаа төгсөл тавьсан. За за. За. Сайн өнгөсөн зүүн үү? Тий. За. Зардал нь 30 сая төгрөг гарна гэж. За. Таг чиг. Мөнгө байхгүй гэд. А гэтэл суманд сумын багд ааха багд
Эцгүй замдаа хаалган дээр өнөө багийн хүндэтгэлийн хаалга гэдэг нэг юм байдаг шүү дээ. Тийм юм 150 сая төгрөгөөр ярьж байгаа шүү дээ. Бүрүү. Одоо тэр одоо тэр наадмын талбай. Тийм. Тэ 150 сая. Гэхдээ 100 хүүхдийг нэг хөрөх юм нэг 30 сая төгрөгөөр доторч нь бол хөрөх юм нь өдөр болгох махтай хоол идэхгүй ч хүүхэд байдаг юм шүү. Аа. Тэгээ нэг 7 хоног сэтгэлийн зэрэгч ихэд нөө мөнгө багхгүй тийм үү тусаа. Ааха. Ийм байдлаар хүүхдэд хандаж, ийм байдлаар одоо хүүхдийн асуудлыг яривал бүтэхгүй ээ. Хүүхдийн байгууллагын хүн уулзах гэж нэг үл тэгэл ер нь заасан юм л гоох гэж байгаа үү. 100 хүн байхад л одоо хамгийн сүүлийн очилтл оруулал орно орохгүй л орохгүй шүү. Оо за цц. Ерөөсөө байдал. Тэгэхээр энэ сэтгэлгээг арилгаж нөгөө хүүхдийн асуудал эрхийг зөрчсөн. Хүүхдийн асуудалд хайн хандсан ийм хүмүүсүүдэд ёсын хариуцлага хүлээлгдэг байхаас шаардлагатай гэж үзээд тэр асуудлаас бол хүүхэд тогссон бол эрүүгийн хариуцлага хүлээлгдэг болгож хойлон тоцгож өгөх ёстой байхгүй юу? Тэгжээд нөгөө юм чинь хөдлөнө. Тийм. Аймаг нийслэлийн ажлыг дүгнэхдээ бол яг нь хүүхэд гэсэн юм байга юм чинь байх л та олон үсэн юм дээ. Хэсэг цаасан л гэж байна шүү дээ. А тийм биш өнөө хүүхэд хөгжил хамгаал аюулгүй байдлыг тэр нэг юм дотор номер 1-д үзэх хэрэгтэй. Жишээлбэл та одоо аль дүрэгт одоо хамаарсан үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр та одоо орон нутгийнхаа одоо захиргаанд бас энэ дэмжлэг үзүүлээч гэж хандж үзчихсэн үү? Хандана. Тэгээд нөгөө хандан ч байхгүй зүгээр ер нь хамтарч ажиллая л гэж хэлдэг юм байна. Ерөөсө тэр талаар бол тийм ирэхч байхгүй. Ерөөсө хүүхдөл зүгээр нэг л одоо нэг ярих үед нь гаргаж ирж ярьдаг, асуудал гаргуул жаахан шоууддаг. А ерөнхийдөө олон улсын байгууллага нүүг мүвдэт гэдэг юм уу яадаг юм одоо нэг тийм нэг одоо чуулган, карнавал, одоо чуулга одоо тэгээд нэг л их гоё үг гой бичиг цаасан байгаа болохоос биш яг хүүхдийн амьдрал толсон биед нь үрсэн тийм юм болоод хийгдэж өгөхгүй байна л гэдэг дээр яриад байгаа байхгүй. Тэр сүүлийн жилүүдэд ер нь гэр бүл салалт одоо маш их эксэж байна. Зүгээр миний одоо сонсч ирсэн одоо хэдэн жилийн өмнөх тоогоор гэхэд жилдээ 15 мянган гэр бүл салж байна. Энэ хэмжээгээр одоо нэг 20-30 мянган хүүхэд одоо хагас болон одоо бүтэн өнчин болж үлдэж гин гэдэг ийм асуудал яригдсан. Тэгээ энэ хүүхдүүд хаашаа очиж байна гэдэг дээр тодорхойгүй одоо хамаатан садан дунд нь хаягдах ч юм уу гэр оронгүй ингээд одоо хариуцах хөнгүй явдаг ийм тохиолдолоос болоод хүч хилэлд өртөг гэмт хэргийн золиос болох асуудал байна. Тэгэхээр монголчууд өөртөө хариуцдаг юм уу яамны хэмжээнд одоо анхаардаг төсвөө санхүүжүүлдэг тийм асрамжийн газрыг одоо өшөө өргөтгөж нэмж байгуулах шаардлага байна уу? Тэгтэл одоо ингээд оронтой байхгүйгээд зарим одоо гудамжинд байгаа хүүхдүүд авахгүй байгаа тийм тохиолдол байна л та. Энэ ч бол нэмж бий болгох хэрэгтэй. Одоо энэ гэр бүл салаад байна шүү дээ, тийм үү? Энэ чинь одоо өөрөөр хэлбэл бараг л одоо жаахан хатуу хэлэхэд 90 оноос хойших. Бид нарын өнөө буруу бодлогоор хүмүүжүүлсэн хүүхдүүд маань одоо ээж аваа, ээж аваа болсон. Гэр бүлийн утга учирыг ойлгодгоо. Гэр бүлийн одоо үн цэнийг ойлгодгоо. Монгол уламжил зан заншлаа хүндэтгэдэг гэдэг үү? Ийм байдлаас бол цалж энэс ч бол хүүхдүүд одоо өнчрөх, хагацх ийм явдал болоод байна чинь. Тэгэхээр тэр нэг л миний л бацлал хэлээд гэдэг. Суурийн, суурийн. Одооний энэ хүчрхийлэл үйлдэл байгаа нөхдүүд ч гэсэн өөрөөр хэлбэл бид нарын 90 оны алдаа, алдаа. Аа бид нарын гаргаж ирсэн бүтээгдэхүүн шүү дээ. Тэрний үеийн үг. Тэгэхээр энэ хүчирхийлэлд өртөж байгаа хүүхдүүд ихэвчлэн одоо энэ 108 утасрууд одоо залгадаг гэж байгаа юм л да. Тэгэхээр энэ 108 утсан дээр суудаг тэр ажилтнууд бол одоо маш их яд сэтгэл зүйн дарамт одоо баг ингээд галзуурлын байдалд орохоор тийм хэмжээний мэдээлүүд одоо өдр болгон сонсч идэг гэж байгаа. Тэр болгонд нь хурц очиж тусалж чаддгүй ийм тохиолдол байдаг гэж байгаа. Энэ 108 төвийг ер нь одоо ямар зохион байгуулалтаар ажиллавал тэр одоо хэцүү байдалд орсон хүчирхийлэлд өртсөн хүүхдүүдэд одоо цаг алдалгүй очиж туслах боломж байна гэж таарч байна. Одоо нэгдүгээр нүний хүүхдийн төлөө ажилладаг байцаагч нэг улсуудаа чадвахчулээ олчруулээ гэдээ би түрүү ярьсан шүү дээ. Дээр нь бол жишээ нь одоо манайх төр үл юм дуртай юм сайн хийж шүү дээ. Одоо нэг замын нэгдүгээр игнэнэ камер гэдэг шиг. Хүүхдийн гарцаагүй эрсдэлтэй орчин. Одоо сургуулч юмч байдг юм уу? Одоо хүүхдийн их урсгал зам гардаг одоо газарч байдг юм уу? Цогцолдог бүрэн камержуулаад тэгээ одоо энэ автомашины чи явж байгааг тэр нэг суудаг төв байгаа шүү дээ. Одоо ингээд хараа зүүж байд. Гэхдээ 108 дээрээ тэгвэл бүр тийм төв байгуулчихлаа. Ер нь хараа зүүж. Аа тийм. Энэ хүүхдэд одоо энэ сургуулийн юм ийм байна. Энд ийм эрсдэлт
хэрэгтэй байна. Энд чинь хоёр цогтуу нөхөр яваад байна. Эсвэл энд нэг гадны хоёр хүн ерөөсө 7 хоног эргэлтчлээ. За. Юу хийгээд байна гэдгийг хянах хэрэгтэй. Таныхаар бол тэр 108 төвийнхэн бас тэр бүрэн камерцсан тэр эрсдэлтэй айлууд дээр ингээд орчны ингээд камерчлуулаад тэргээ хянаа сууж ахдаг гэж тийм. Одоо тийм шаардлагатай газрууд яагаад бас ингээд давхар хянаа сууж. Гүн чи нэгдүгээр нэргээр явж байгаа машин хараад суугаад байж болж байгаа юм чи яагаад хүүхдийн аюулгүй байдлыг хараад сууж болохгүй байгаа юм? Яг үнэ тий. Нөгөө талаар тэр одоо хүчрхээлэлд өртөж байгаа хүүхдүүдийн 70% нь яг гэр бүлийнхээ хайртай хүмүүсийнхээ орчинд одоо хохирч одоо эрүүл мэнд амнасараа хохирч байгаа юм тохиолдол байна л да. Тэгэхээр энэ эцэг байх эрх нь насаар хүүхдийг нь хааш нааваач хүүгээр нөгөө л асрамжийн төвийн асуудал бас л ингээд оронтой байхгүй гэдэг юм асуудал сонсогдоод байна л да. Гөөгөө тэгэхээр би бол тэр яг хасах хууль мөйл амархан л да барьж аваад чад. Тэ нөгөө цаадсан ч одоо бараг л төрийн дор шүү дээ. За. Суурь. Суурь. Хүүхэд байхаас нь эхлээд тэгээ залуу гэр бүл залуу эцэг эхчүүд над бол энэ талаар төр тавьсан санаа оноо бол би сонсдгоо ихгүй заад болч байгаа. Удам судраа хүнддэг. Гэр орноо хүнддэг. Нэр хугарахаар яс хугар гэд одоо хэлээд өгчихсэн. Одоо сайхан үг байна. Ийм хүмүүжил тэр нөгөө хүүхдэд одоо байгаа арх уугаад байгаа нөхдүүд чинь анханасаа байхгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр тийм одоо тэгэхээр тэр суур бодлогын л одоо их сайн хийж өгч тэр тал дээр их ажиллаж нийгмийн сэтгэлгээг л одоо энэ өөрчлөхгүйгээр зүгээр нэг юм давчаад нэг нөхөр магадгүй энэ 108 гэдэг маань бас яг зөв үү? Манай одоо нөгөө эхнэр нуураа хусгаар уцтан гуут нөхөр энэ аваачаа 7 хоног 20 зөв үү? Энэ одоо гэр бүлийн хоорондын халуун дотн харьцаа гэр бүлийн эв найрамдлыг бэхжүүлж байна уу? Эсвэл бүр эсрэг тесрэг болгож байна уу? Энэ болгон дээр л нөгөө бодох. Бодох. Гэр бүлийн хүч хэрэгтэй тэмцээд байгаа арга нь буруу байх гэж. Тийм. Аргаа бас бодох хэрэгтэй л дээ. Тийм, магадгүй энэ хийсэн. Бүр илүү ус хонцонтой хүн гарч ирээд бүр одоо гэр бүл салд сарних ч юм уу эсвэл дахиад хүч хэрхийлүүлдэх зөөрөн болоод ах. Тийм, суурь нь болдог одоо тийм. Тэгэл энэ дээр ч юм бол ухаандаа одоо хагас үтэн сайд дээр болохтай зэрэгэл нэг үл нэгний дээр очиж байхын би уудаг. Нэг бол шоу үед залуу эцэг эхчүүдийн клуб бид нэрийг одоо төрөөж дэмжиж байгуулж байна шүү дээ. Тэгээд тэнд одоо очиждаг сайхан одоо залуу ээжүүд уулздаг манай хүүхэд тэгээд байна энэ ямар уу тэр тийм үү одоо бас ингээд тэн дээр танилцаад манай нөхөр нэг ингээд нэг эсэндээ нэг соён гэгэрүүлэх тийм л соён гэгээд тийм клубүүдийг олноор байгуулж болно ш. Байгуулыг чөлөө цагийн зүв боловсон өнгөрөө тэр лөө очиждаг дуртай болгох нөгөө сэтгэлгээг хийж өгөхөд нар гэд телевизээр чинь хүчрхийл сурталчилсан кино аллах хятлахтай кино одоо тэ юм өтө хүмүүсийн одоо хамтарсан одоо харилцааны кино өднөрийн чинь одоо ингээд 6-7 цагтл гаргаад байна шүү дээ. Энийг бол ерөөсөө 22 цагаас хойш гаргадаг. Хүүхэд дунцаа байна, ээж аав үзэх дуртай байна үү? Хамт үзэж сууж явах биш тийм үү? Аа бүх телевизүүдэд бол нөгөө зар зурцлагын цаг гэж өгдөг шиг хүүхдийн одоо нэвтрүүлгийн цагтай. А тэгтээ тэрийг зүгээр нэг гурилдах биш. Хүүхдийн төлөвшил, хүмүүжил, уламжлал заншил, Монгол орны бахархал ийм чиглэлээр одоо нэвтрүүлгүүд хийж бүр заавал явуулдаг. Тэргээр нь телевизүүдийг бас урамшуулдаг байх. Хүүхдийн төлөө хийж байгаа ажил төрлөөр нь. Тэгээ ер нь харилцаа шүү. Сэтгэхгүй өөрчлөхгүй л болохгүй. Сэтгэхгүй шал өөр. Хүчирхээлэлд өртсөн одоо эмэгтэйчүүд хүүхдүүд ихэвчлэн одоо ингээд гэрээсээ хөөгдөж юм уу одоо нэг хүчирхээлийн төр хамгаалах төв билүү те. Тэрэнд нэг 7-оос нэг 10 хоног байгаад буцаад нөгөө нэг газараа гэртээ буцаж очихоос арахгүй болตก. Тэгэхээр энэ хүчирхээлээс хамгаалах тэр төвүүдийг чинь ямар зохион байгуулалтаар ажилуулах хэрэгтэй гэж таарч. Тэгээд гэрте очиж чадахгүй аргагүй хамгаалсан онцлогийг бол нөгөө одоо хүүхдийн байцаагч мацаагч гэдэг бид хүүхдийн ажилтан тэд нар зуучилдаг. Одоо ухаандаа очиж хоёрын узангийн сайхан ойлголцуулдаг, дуртай юм яддаг зүгээр ингээд. Аа тэгэхгүй зүгээр за одоо чи 3 хонс одоо болно харь гэхдээ чинь зэрэг нөгөөх нь гүгээд ирэхдээ зэрэг нөгөө нөхөр жахаан халамцаа өгч чи тэндээ тэгээ бүр байхгүй яага. Өчнөө хоног алга болчиход
Харин тийм. Тэгэд ингээд л асуудал үүсдэг л байхгүй. Аа тэгэхээр хүүхдийн байцаагч нар одоо тэр хүч хилэлд өртөж байгаа ч юм уу, тийм нөхцөл байдалтай байгаа гэр бүл болгон дээр очиж ингэж ярих, эвдэрүүлэн зуучлах тийм боломж байхгүй юм л та. Өнөөдөр хамгийн сүүлд сонссон дагавар бол 1044 хүүхдийн байцаагч ажилтан одоо улсын хэмжээнд шинээр авах шаардлагатай байна гэж шүү дээ. Ийм хэмжээний оронтой огт байхгүй байна. Дутагдаж байна гэж байна. Тэгэхээр энэ одоо оронтой бий болохын тулд дахиад л хүмүүсээс сургах, бэлтгэх ажил, тэгээд цалинжуулах тэр нийгмийн баталгааг нь хангах асуудал бас байна тийм үү? Тэрийг бол нэгэнт л бидэнд хэрэгтэй бол бид хийх хэрэгтэй. Аа. Цалинжуулах асуудал дээр бол би бол бас нэг л их санаа зовхгүй л байгаа юм. Тэр олон хурл хой, олон үргүй зардал, олон ширээ самдал, олон одоо том том өрөө тасалгаа унаамж эднэрэ хэмнэл ирүүл тэр улсуудыг цалинжуулчих мөнгө юм. Нэг нэмэлт юм дээр гарахгүй нэмэлт гарахгүйгээр шийдэж болондоо л гэж бодож ш. Тэгээ одоо нөгөө байцагч нь бол одоо за та хоёрыг хэрэлдүүл би зуучлана гэж зууж явахгүй шүү дээ. А тэн дээр бол тодорхой хэмжээний сум орон нутгийн захиргаатай сургууль бусад одоо боловсрал гэр бүлийн байгууллагуудтай нөгөө гэр бүлийг төлөвшүүлэх ойлголт өг. Одоо ястай нөгөө залуу гэр бүлийн клубээ суманда байгуулчихад тэр хүн ажиллаулаад байж болно шүү дээ. Тэгээд одоо тэн дээр зөвлөгөө өгдөг, ярьдаг танд баг одоо хүүхдийн байцаагч биш. Бүр өндөр ээж болсон байж болох юм. Аа за за одоо нэг айлууд бүгд мэддэг хүүхдүүд нь юм заадаг, авгайд нь одоо юм заадаг, гэр бүлийн харилцааг сайжруулдаг. Тэр чинь хийвэл ажил мөндөхгүй ш. Нэг ясандаа л нэг сэтгэл зүйч одоо суур мэрэгчлэлтэй хүн байх шаардлагатай болж байна. Ер нь бол тэр талаасаа сэтгэл зүйч. Гэхдээ яг хөөтэй хүнээсээ шалтгаална. Ер нь зүгээр одоо энэ хүүхдийн эсрэг одоо үйлдэгдэж байгаа гэмт тэрэгт одоо оноож байгаа ял бол дэндүү хөнгөн байгаагаас болоод хүүхдүүд маш ихээр одоо хохирч байгаа юм асуудал байна. Тийм учраас энэ ялын бодлого чангатгаад одоо ямар нэгэн өршөөл уучлалт хамруулдгүй байх, бүх насаар нь хорих тийм үү, магтлангаар суллахгүй байх гэдэг ийм одоо агуулгаар хуулиа өөрчлөх гэдээ ярьж эхэлж байна л да. Та өнгөрсөн 30 жил одоо хүүхдүүдтэй тулж ажиллаж байхад ер нь ялын бодлого нь хөнгөцснөөс болоод хүүхэд орсон жишээ танд ер нь тохиолдож байсан, тантай таарч байсан уу? Хөөс ялын бодлого нь бол дэндүү хөнгөн. За. Одоо байна шүү дээ. Тийм одоо. Тантай яг одоо ийм тохиолдол таарч байсан уу? Гэхдээ таарч л байсан. Одоо жишээ нь одоо нөгөө бүр энгийн жижигээр нь л ярихад нөгөө 7 хоног яваад ирсэн хөрчин дахиад зодж байгаагаасхгүй дээл ял нь хөнгөн нэг 2 сар 3 сар баримтлагдсан болдго юм уу эсвэл тэгж ингэсгээд ирээл дахиад зод. За хүүхдийн эсрэг юм тэр хийсэн хүнийг магадланд оруулахгүй өршөөл үзүүлэхгүй ялын бодлого чангадахна гэж. За тий ялын бодлого. Энэ бол улсын их хурлынханд бол 30 минутын ажил шүү дээ. Тий. Тэгэхээр бичээд гана. А тэр нийгэм нөлөөтэй юу? Нөлөөтэй. Хэрэгтэй. Хэрэгтэй нь хэрэгтэй. Гэхдээ нөгөө цаад суур нөгөө үүсэж байгаа юуг нь авч үзэлгүй зүгээр. Тэгээ энийгээ бол маргаашнаас нөгөөдрөөс дахиад хэд хоног сурталчлаа. Тэгээ энэ явдлыг мартна. Өөрөөр хэлбэл одоо манай одоо маш мундаг арга хэмжээ авсан одоо хуулийн чангалтсан. Хуулийн чангалтсан гэдэг яриуд. Тэр хууль чангалтсанаар бол тэр соёр нь ажиллааг байхад хүүхдийн хүчрхийл, хүүхдийн эрхийн зөрчил, хүүхдийн хөгжил урагшаа явахгүй. Тэгэхээр суурийн л одоо давхар одоо суурийн суурь нийгмийн сэтгэлгээ, нийгмийн сэтгэлгээ одоо тэр жишээ нь хүүхдийн эрхийн тухай хууль бусад хуулиудтай ямар ч холбоо байхгүй, ямар ч хүчин чадалгүй юм л та ер нь хүүхдийн эрхийн хуулиар хүн арга хэмжээ авахулж байгаа гэдээ дуулсан уу? Үгүй, сонсоогүй юм байна тийм. Сонсоогүй. А тэн дотор юу гэж бичсэн хэр хүүхдийн асуудлыг нэн тэргүүн тавина гэж заасан байгаа хоёр. Тэрийгээ сурталчлаа тэгэхээр надад. Аа, таны. Тэгээ хэрвээ тэр нэн тэргүүн тавиагүй л яах юм? Аа. Жишээ нь та хүүхдийн хин хариуцлага хүлээх юм. Хин хариуцлага. Яаж хариуцлага? Яаж хариуцлага хүлээх? Тодорхойгүй. Одоо тийм юм. Бусад одоо нөгөө органик хуйлуудтайгаа холбоо муу та. Хүчин чадал муу та. Аа. Ийм хууль гаргачаа тэгээ тэрийгэн тавиад байдаг бийлэлтийн хямдгу нөөцгийн хямдаг хүн байхгүй нөгөө хүүхдийн төлөө гадарч байдаг юм юу байдгийг нэг хэдэн албан хаагчдын танд нөгөө 8.5 тэрмээ бома хаваагаад миний сандал муу байна, компьютер муу байна гэж яваад байдаг. А тийм тэгээд одоо яах вэ? Хүүхдийн асуудал бүр амин чухал асуудал би танд дээр тавих гэж орох гэд 10 хоног хүлээлээ. Хүлээж авсангүй. Таны үгүй жишээ ярьж байгаа. 10 хоног хүлээлээ, хүлээж авсангүй. Тэр хооронд хүүхдэд ямар нэгэн эрсдэл учирлаа.
Тэгэд хэн хариуцлах, хэн шүтэхгүй шүү дээ. Харин тийм мэл байх л та. Тийм учраас хуулийн хүчин чадлын сайжруулах, бусад хуулиудтай одоо органик хуулиудтай нь холбож өгөх. А тэрний биелэлтийг хямдаг тийм хүнтэй болох. Яг үнэ. Одоо яривал одоо хэлдэг нэг хорчиг ярих уу болох уу гэдэг шиг. Тийм а жишээ нь барилга барихад байна шүү дээ. А зөвшөөрлөхдөө цэцэрлэгийн сургуулийн. Сургуулийн. Аа. Заавал. Шийдэгүү бол өгөө. Аа. Аа, ер нь одоо барилга одоо хүлээж авах эднэр комисс мэмсд бол юм уу? Ийм одоо газар алгалт юм байдаг юм уу? Албад нь нүүлгэх, буулгах энэ асуудалт бол нэг комисс төрийн захиргааны байгууллага хүчтэйд ажиллаж байгаа шүү дээ. Энэ дотор бол хүүхдийн байгууллагын төлөөлөл, эцэг эхчүүдийн төлөөлөл энийг оруулдаг байх. За. Ийм байх хэрэгтэй. За тэгээ хамгийн одоо бас нэг би энэ давшрамд хэлэхэд бол нөгөө боловсралтынхаа системийг. Энд одоо 12 та хүүхдэд эрэгтэй эмэгтэйгээр нь суулгач хаад аборт одоо өөр хөндөх тухай хичээл заагаас үүсв. Үүцээ. Тэгээ эрүүл мэндийн хичээл дээр чинь тийм эрүүл мэндийн тийм эрт ордог юм уу? Тийм одоо 12 настай 7-р ангийн хүүхдэд би ч одоо агуулгын олж хараагүй л байна. Одоо номын ноц сөхөж үгүй юм байна. Тийм үзээр яа. Тийм тэгээд дээр нь тийм аа тэгтэл одоо нөгөө монгол хэл түүх этик ийм юмнууд ч юм бол бүгдийг хасаад тавьчихсан. Тэгээ одоо онц хэрэггүй хичээлүүдээр их дарамтлалцсан. Зайлшгүй хүүхдэд одоо цааштай одоо хэрэг болох хичээлүүдээс гадна одоо хичээлүүд бас нэлийн их цагтай. Ядаж нэг хөдөлмөрийн хичээл ордог байсан тэр ч одоо байхгүй болсон тийм. Тэр нь байхгүй болсон гэх мэт жилэнгээр ингээд амдэрлээ. Тэр нь бол нэг төр нэг анхаараасэ гэж би боддөг юм аа. Хүүхд чинь бол цэцэрлэгт ерөнхийдөө энэ хүн болчдөг шахуу юм шүү. Гол одоо суурь нөгөө юм нь бол бүрлдэж бий болдог. Ийм учраас бол хүүхдийг одоо цэцэрлэг тамруулах, цэцэрлэгийн багш нарын ахуй хангамжийг сайжруулах, цэцэрлэгийн одоо нөгөө сургалтын одоо хөтөлбөр юмнуудыг сайжруулах энэ тал дээр аль болохоор хүүхдийг гэрчтэн газрын бид итгэний хажууд чаожлоод орхидгүй байлгах талаас нь төр нэг бодсон юм шиг бодох хэрэгтэй. Одоо Монголд жишээлбэл одоо ялангуяа эмэгтэйчүүдийг одоо хүүхэдгүй юм шиг ажиллаж тий ажилгүй юм шиг хүүхдэд арах нэг ийм одоо сонголтын дунд ингээ хайчдаг тийм үү. Тэгэхээр яах вэ гэдэгт энэ одоо асуудлын шийдэж өгөөгөөс болоод одоо хүүхдүүд ингээ гэртээ цоочтой ч юм уу эсвэл одоо харч хандах хүнгүү байдлаас болоод ингээ гемт хэргийн хохирогч болох одоо осол аваарт өртөх ийм асуудал үүсэж байна. Тийм янз бүрийн улсуудтай нийлэх, гадуур дотор явах, а янз бүрийн одоо эрсдэлд орох. Тийм. Ийм юмнууд бол зөндөө байгаа юм л да. Тийм учраас энэ нөхцөл би одоо нөгөө нэг одоо тэр хүнийг барьж аваад хориод ингээд хойд чангалаад гэж ярихгүй байгаа даа гэж нөгөө суур өнөхөр цаахан цэцэрлэгтэй байгаад тэнд хүүхэд одоо 5-аас 8 нас 5 наснаас ер нь бол төлөвшдөг. Тэгэхээр тэр 7 нас 6 нас хүртлэе бол ерөнхийдөө нэг суур нь их зөв төлөв. Ингиж бий болоо. Тэгээ тэр багангийн багш нараар дамжаад ингээд ирэх ийм нөхцлүүдийн бүрдүүлж өгөлдөө. Тэг. Одоо машинаар ярихд ба штэ. Нэг хэмхэрхий эмби машин бэлтгэчихээд энэ очиж юм мөргөд байна, өрүүлэн ажиллахгүй байна. Энэ унтах зогсоод байна гэж ярих биш. За. Сайн машин бүрд сайхан байвал нэг явах гадраа өрнө шүү дээ. Тэрийн шиг сайн эцэг ихээ эхлээд бэлдээ. Сайн. Муу эцэг их одоо нэг хүүхэд байхаас нь энэ бодлого нь буруу явчаад, төр нь анхаарахгүй явчаад, үл хайх хэрэгтэй гэж хэлсэн. Тий, үл анхаарах. Үл анхаарахаас гадна нөгөө хүний суур хүмүүжил хүн болох багаасаа хүлэг болох унагнаасаа гэдгийг хайчаад тэгээ том болгочихад одоо тэгээ тэр нь бол одоо жишээ нь буруу үсэг хөөхөд буруу одоо буруу сэтгэхгүй зай болсон амиа гिचээдэг болсон гэр бүлээ хүндэтгэн байцсан чадал муутайгаан дээрлэхдэг сэтгэлгээтэй ийм аа бэлдчихэд анхнаас бид бэлдээд гаргаад ирсэн шүү дээ ийм байхад нэг юм болгоод тэгээ ийм аа бэлдчихэд одоо чи битгий хүчээр хийлхий хэв хүчрхийл хийвэл чамаа шорон тэгээд өрчөөд үзүүлэхгүй гэж яриад сууж байдаг чинь бол агуулгаараа ерөөсө баруул юм байгаа. Харин тий. Нөгөө талаас одоо ингээд үнэхээр одоо тийм засаршгүй тийм гаж тонтон одоо муу этгээдийг бол өршөөлөөр юм уус наан хугацаанаас нь өмнө сулсан хүмүүс ч гэсэн уул нь хариуцлага хүлээх ёстой гэж хараад байгаа юм тийм үү?
Тэр чинь нөгөө энэ хүн засарч юу сэтгэлгээ нь ямар болж юу үнэхээр гараад нийгмийн дунд амьдарч чадахгүй юу гэдгийг бол одоо тэр 20 ангичин бол мэдсэн байх хэрэгтэй шүү дээ. Тэгээ яа гэдэг хэдэн дөрөг өгд юм уу? Аль эсвэл сайн дарга дарга гэж гүхэрн дэгдэг юм уу? Тэгээд аваачаад магадлан төвчээр оруулаа гаргаа хайцсан тэр нь дахиад хэрэг гэж. Тэрийг бол тэр хариуцах ёстой. Яста үнэхээр төдөвшчихгүй юу? А төрдөж бас ийм судалгаа байх хэрэгтэй. Угаасаа энэ хүн чинь одоо хөнгөндөн буруу хүмүүжлээсээ болоод юм байна уу? А эсвэл бүр ерөөсөө угаасаа сэтгэх хүн жаахан юмтай тийм гажид донтой өвчин байна уу? Гэдэг улсуудын чинь бол нэлээд сайн судлаад иймэрхүү юм гарч ирэнгүүт нь судлаад бүрдгэлжүүлээд хяналт тавиад гав зүгэд ч юм уу тий. Одоо таны тэр тулж ажиллаж исэн хүүхдүүд дундаас одоо бас нэг зарим нь гэмт хэрэгтэн болцсон ямар нэг нөхцөл байдлаар одоо ингээд шоронгийн хаалга татсан юм хүүхдүүд бас мэрсэл байгаа үз. За одоо тиймэрхүү замаар явцсан нь бол эргээд толбогддгоо гэцүү. За. Тийм зөв. Яг л зөв амьдлын жахаа ядуухан ч гэсэн өөрийнхөө болгоод явж байгаа хүүхдүүд бас байна. Ховийн одоо одоо тагаач нар ч бол ресторантай зайны газартай болсон. Тэр байтугай ерөнхийлөгчийн тагаач болсон хүн би. Өө тийм үү? Тий. А бас огт сураг байхгүй. А үнэхээр энэ одоо хүнд эргээд одоо тэр олон хүмүүс дотор зүйлүүд тийм ч юм гардаг. А тэгтээ бол хүүхдэд бол одоо жижиг аргауд өөрсөнд нь одоо ухаандаа чин сэтгэлийн юм. Ерөөсөө зүгээр ингээд юм та сам сэтгэлийн хоодос гэж юм уу эсвэл самбар байдаг багштай баярлаа гэсэн. А тэн дээр бол ийм гэх. А хайрцагт дотор бол багштай болоод одоо ийм над зовлон байна. Ингээд би таны гомдоос намайг уучлаарай гэж битдэг. А чин сэтгэлийн одоо танхим гэж байдаг. Тэнд бол нөгөө олны дунд биш багштайгаа ерөөсөд аваад тэнд дотор чөлөөтэй ярилцдаг гэх мэт. Хүүхдийн дотоод сэтгэл рүү орох хэрэгтэй. Хүүхдэд ажиллах юм бол. Аа. Одоо ингэ гэд хүүхдийн 100 мянган төгрөгийг сүүлийн хэдэн жил ингээд олгож байна л да. Тэгэхээр энэ асрамжийн төвүүдэд байгаа одоо хүүхдүүд энэ мөнгийг өөртөө авч ашиглаж гинүү эсвэл одоо тэр хадгаламжинд нь байна уу? Эсвэл тэр газар нь ингээд өөртөө бас ингээд захирын зарцуулаад байна уу? Энд тэр ер нь танд ямар мэдээлэл? Оо, тодорхой зарим нь бол тодорхой хэмжээгээр захирын зарцуулж байгаа. За, тодорхой хэмжээг нь хадгаламжинд хийж байгаа. Тэгэхээр энэ бол янз янз л байдгийн юм байна лээ. За. Тэгэхээр тэр хүүхэд өөрөө одоо жишээлбэл өөрийнх нь нэр дээр хадгалах 18 хүрээд тэрийг одоо өөрөө захирын зарцуулах тийм ирэх үсэхгүй хоримтлал үүсэхгүй л яваад байна гэсэн үг үү зарим нь. Хангалттай хоримтлал үүсэж гин гэж би хэлж чадахгүй. За. Тий. А ер нь бол төрөүний нөгөө нэг 18 хүрээд одоо хаягдаад байгаа хүүхдүүд гэж байна шүү дээ. Тэд нарт чинь бол бас энэ дунд чинь бол одоо бас нөгөө гарсан хойноо амьдралын төвшөлт хэд нөгөө яг асрамжийн газар нь анхаарат мөнгөний нь бол одоо хатгалуулаад төр бас дээрээс нь дэмжиэд ингээд амьдралах хөд дээр нь одоо дэмждэг ийм талын юм. Би бол нэг тийм детальны юмнууд руугаа л их сайн ороосой л гэж бодоод байгаа юм. Ялангуяа одоо ингээд та хэллээ шүү дээ. Ерөнхий сайд одоо энэ үндэсний зөвлөгийг ахалж байгаа. Доошогоо яг гэр бүл хүүхд залуучдын газар гэдэг нэг хитгэн хүн тэр одоо оффистал сууж идэг. Них одоо ингээд хөдөө орон нутгийн сум энэ аслагсан дөрөвдрүүлж ажиллаж чадахгүй шүү дээ. Тэгэхээр хүүхдийн байцагчнараас гадна бас тэр тухайн орон нутагт хүүхэд хамгааллын асуудлыг хариуцсан тийм нэгж байх шаардлагатай гэж харагдах юм. Бага. Аймаг болгонд хүүхэд гэр бүл залуучуудын төв зүйлтэй. Дүүрэг болгонд ч байгаа. За. Ганцхан эднэр нөгөө орж ажиллаж өгөхгүй нөгөө л бичиг цаас гэдэг дээрээ голлоод байна. Тэгэхээр энийгээ бол баяад ер нь бол одоо орж ажиллах ийм одоо асуудал хэрэгтэй юм аа. За ингээд бидний ярилцах цаг үгээр өндөрлөж байна. Ингээд бидний уриалгыг хүлээж авч ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр хүүхэд хамгааллын асуудал дээр одоо юуг анхаарах шаардлагатай вэ? Дахиад хүүхэд одоо энэ гэмт хэргийн золиос болохоос урьдчилан сэргийлсэн, хүүхэд тохирохоос сэргийлсэн бүх нөхцөлийг бүрдүүлэх тулд төр одоо юун дээр анхаарах гэдэг дээр та өөрийнхөө бас санал бодлыг хэлсэнд баярлалаа. Таны цаашдаа ажилд амжилт хүсье. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцахаар хүүхдийн төлөө амьдрах ухааны төвийн тэргүүн Монгол улсын Гавьяад багш Чулуун Батар оролцлоо. Анхаарлаа төвлөрсөн үзэгчдэд баярлалаа.